Дөрвөн урлаг нэвтрүүлгийн зүүн 3 аймгаар хийж байгаа аяллалын нэвтрүүлэг хамгийн сүүлчийн аймаг буюу Сүхбаатар аймгийн Дарганг сумын нутагт ганг нуурын ирэг дээр за одоо хамгийн сүүлийн үед хүмүүс ярьж их нэлээх яриад байгаа 1000 хонгийн чуулган дээр яг одоо хүрлцэн ирээд байна. Сүхбаатар аймгийн нутагт орж ирээд ой хэрийн төмөртэй дайралтай сэтгэл өвдөж өмөрч байсан бол одоо харин хонгийн чуулган дээр ирчээд байгалийн амьд симфон гэдэг юм яг жинхэнэ утгаар нь сонсоод сууж байгаа да. Сэтгэл өндөр байх. Хайрын бэлгэдэл бас хон гэдэг амьтныг ингэж олон мянгаар нь чуулхыг харуул. За бас насан туршийнхаа ариун хайр дурлалтай учирдгаа гэж бас бэлгэдэж ярих юм биш. Хүүтэй болдог гэж бэлгэдтийм байна. Тэгэхээр одоо бүхэл сайхан зүйл нэгэнд орл болж ах шүүгэ шүү дээ тийм ээ. Энэ тал хэрийн салхины чимээний хажуугаар бас энэ хунгийн энэ ганганалдах дууг үзэгч та бүхэн сонсож байгаа нь лавтай. За одоо харин нутаг болгонд л бидний ширээ тухайн нутаг орны онцлогийг хадгалсан байдаг. Өнөөдөр үзэгч та мэдээж бас зэрэгцээд ширээ рүү харж байгаа бах. Харин ширээн дээр аль хэдийн энд маш ховор нандин цоглуулгын дээж тавигдсан. Энэ цоглуулгын эзнийг эхний зочин болгож урьхаар манай Мишель урьсан байна тийм ээ. Тий, дээж гэж хэлдэг нь зөв байлаа. Нутаг орныхоо банк санхүүгийн салбарт 40 орчим жил ажилласан. За тэгээд өөрийнхөө сонирхлоор маш гайхалтай олон төрлийн цуглуулгатай ядмын лавгс рүнгаг зочныхоо хомирч урьж байна. Хаа очиж их сайхан нартай тунгалаг өдөр байна тийм ээ? Тийм байна. Өнөөдөр одоо бас Тэнгэр хангай биднийг сайхан харж үзэж байна. Сайхан өдөр болж байна. Намар одоо цөөхөн тохиолдох өдрүүдийн нэг болж байна гэж ойлгож байна. Хамгийн сүүлд одоо хон шувуу аль солоос нүүдлэн ирж дамжин өнгөрдөг ийм нутаг өөрөөр хэлэх юм бол одоо хамгийн урд талын Монгол улсын захын нутаг байгаа юм. Энэ захын нутагт олон сайхан бас нуурнууд бий. Энэ нуурнуудад одоо хон шувуунууд маань одоо хэсэг үлгээрээ ингээд чуулдаг, амардаг. Энд амарчхад тэгээд буцдаг. Энд Эрдэн нуур гэж байна, Холбоо нуур гэж байна, Баян Улаан гэж байна. Ингээ манай Ганг гэж байна, Дагшин гэж байна, Дуут гэж байна. Гэх мэт олон нуур. Энэ бүгдэд бол хон шуу аль хэдийн ээ ирээд байрлцсан байна. Урилга гардуулсан тэр сурвалжлагыг үзээд тэгээд эргээд ярианд орцгоё. Тэр аймаг орон нутгтаа 40-д жил банкны салбарт ажиллаж хүчин зүтгээд одоо гавьяаныхаа амралтанд гарсан байгаа. За мөн 50 гаруй жилийн хугацаанд өөрийнхөө сонирхлоор маш олон төрлийн цуглуулгыг хийсэн лавгсрунгаа дээр бид яг одоо хүрэлцэн ирээд байна. Ингээм хамтдаа дотгош орж урилгыг гардуулцгаая. Нэг 60 хэд оноос эхлээд нэг жижигхэн юм уу цуглуулж эхлээд одоо нэг иймэрхүү хэмжээний цуглуулгах тавилсан. Нэг сүртэй том цуглуулгч нарыг бодвол юу ялах вэ те? Баг зэргийн цуглуулга байгаа бага. Тэрнийм нь одоо та хэд гаргая гэж байгаа бол хүлээж авч байна. Манай бусад гурван хөтлөгчтэй хамтдаа халуун яриа өрнүүлээ. За баярлалаа. Таатай уулзах болсон да. Таатай байна. Хэдэн үеэс цуглуулж эхэлсэн? Одоо нийт цуглуулгын сан хөмрөг хэд хичнээн байна уу? Дунд сургуулийн сурагч яг үеэсэл эхэлж цуглуулсан юм л да. Тэгээд яг уу алстай юм цуглуулга болон ч гэж бодоагүй. Ер нь яг ганц нэгээр нэмсээр байгаад ингээд цуглуулга маань аривдсан, найз нөхдөд тусалсан. Тэгээ миний анхны цуглуулга бол мөн Сүхбаатар аймгийн тэмдэг мөн банкны одоо тэмдэгт зоос эндээс л одоо эхэлсэн гэж. Анхны цуглуулга бол Сүхбаатар аймгийн 20 жилийн өмнө тэмдэгч байдаг юм уу? Аа мөн одоо сурагч, дунд сургуулийн сурагч нөө эвлэл пианорын гишүүн байсан. Тэр үеийн одоо тэмдэгнүүд байдаг юм уу? Гэх мэтээр ингээд 5-10 тэмдгийг одоо гурвалжин улаан дэвсгэлээр хадд цуглуулсанаар миний цуглуулга суурин тавигдсан юм аа. Санхүү банкны ой тохиолдсон юм уу? Бас найз нөхдөдтэйгээ би дааж бас үзгэлэн гаргасан юм. Тэгээд бас миний
цуглуулгыг музейн одоо эрхлэгч тэнд ажилтнууд бас тоолж сонирхуулсан. Таны цуглуулга одоо төдий байна гэж. Тэгээ хамгийн сүүлийн одоо 2014 оны 6 сарын 7-нд Сүхбаатар аймгийн одоо банкны ажилчдын ой Монгол улсын банкны 90 жилийн ой болсон. Түүгээр би дас үзэсгэлэн гаргасан. Тэр үед миний нийт үзмэрийн санг бол нэг 5000 гарай байна гэж одоо хэлсэн юм аа. Гэрээ музей болгосон л хүн юм аа да тийм ээ. Гэр нэх музей болох нь юу вэ? Зүгээр ер нь яах вэ? Зүгээр томоохон цуглуулагчдыг бодвол юу л байх вэ? Гэхдээ надтай бол бас гайгүй би энийг бас гайгүй хэдэн цуглуулга боллоо л гэж боддог. Хүмүүс маач бас гайгүй дэмждэг юм надад. Тэгсэн гоо их чамба юм аа тийм ээ. Яма энэ хадгалсан байгаа. Одоо чамба юу байх вэ? Энэ яах вэ? Зүгээр хүн амьтанд үзүүл сонирхуулахад арай эмгцэгцтэй болгоч л байгаагийн шинжтэй. Одоо энэ жишээлэл жинхэнэ Сүхбаатар аймгийн холбоотой тэмдэг медалууд байна тийм ээ? Тийм ээ. Энэ одоо бас нилээх байр суурь эзлэнэ биз юм бас нилээ их үеийн цуглуулга багтай. Тийм одоо ихэнх үеийн энэ ч одоо Сүхбаатар аймгийн сумдынхын тэмдэг байгаа юм. За Сүхбаатар аймгийн холбогдлолтой аймгийн албан газар аж ахуй нэгж Сүхбаатар аймгийн холбогдлолтой тэмдэг нь үл тэр байна. Ингээд 2-3 одоо юм гавц сэр байдгийг. Тийм аа. Тий. Тэгээд яаж олж авдаг юм бэ? Гэхдээ тэмдгийг бол худалдаж авна. Найз нөхдүүд бэлгэлнэ. За тэгээд зарим ч бас тэгээ өөрөө сонирхолоороо одоо хүн амтнаас гуйгаад л авчихна да. Заримдаа хэлэхгүй энэ төр авчих юм гарах уу? Гэхдээ хэлэхгүй авах юм ч бас гарахгүй аа. Гэхдээ ер нь бас эгэ хаасан гэвэл юу юм зүгээр ер нь бас ганц тэмдгийг бол бас өгөхгүй жоох өнөрхэд байгаа тэмдгийг бол олж авчихаа дараа нь чиний тэмдгийг авсан шүү гэх тохиолдол бол бас байдаг л юм даа. Их үнээр олдсон ямар одоо тэмдэг байна энэ дотор? Гэхдээ тэмдэг бол үнийг хэлэх аргагүй л дээ. Одоо их хэцүү тэмдэг ч одоо ер нь надтай бол бас үнцэнтэй шүү дээ. Ер нь тэмдэгний дэдлийн үн бол нэг одон л да 10 хэдэн сая байдгийг. Оо за. Тий. За дунд зэргийн тэмдэг бол нэг 4-5 сая байдгийг. За доогуурхан шиг тэмдэг бол 10-20 мянган төгрөг байдгийг юм да. Худалдаж авах үз. Худалдаж авахд хичнээн зүрхтэй байгаад худалдаж авах боломжгүй тийм ховор тэмдэг медаль танд юу нь бий юу? Гэхдээ бас байгаа шүү дээ. Байж л таарах юм тий. Байгаа. Миний энд бол бас одоо сонирхсон хүн одоо тэмдэг цуглуулагчид хоббитонгууд бол бас нүд хийсэн тэмдэг бас ганц нэг байдгийн шүү. Тэр болгоныг нэрийг хэлээд чи яах вэ зүгээр. Сүхбаатар аймгийн сэр тэмдэг байна. Сүхбаатар аймгийн сэр бүл над нэг ингээд нэг 80-аад тэмдэг байдгий. Тий, 80-аад тэмдэг. Гэхдээ энэ жил өгдөл нэмэгдэн энэ жил Сүхбаатар аймгийн 3 сумын тгшөө боллоо. Тэгээд 3 сум чи зарим нь 2 тэмдэг, зарим нь 1 тэмдэг, зарим нь тэмдэг гаргаагүй. Тэгээд тэрний ч одоо олж явна шүү дээ. Үргэлжлүүлж авч явах сонирхолтой тийм хүүхдүүд байгаа юу? Хүүхдүүдээ өвлүүлж үлдээе гэж ингэж бодлоо. Хүүдээч одоо хэлдгийг аавынхаа одоо энэ үргэлжлүүлээч. Энэ бол үргэлжлүүлэх юм бол одоо бас түүх шүү дээ. Асарч түүх өгүүлдэг. Олон жилийн өмнө одоо Сүхбаатар аймаг одоо 70 жилийн болоо 50 жилийн өмнөх тэмдгийг өнөөдөр харуулхад мэдгч юм байна, мэдхгүй ч юм байна. Гэхдээ жишээтэй одоо энэ төгөө өвлүүлж үлдээгээд миний нэг ач хүү байл да. Ач хүү маань энэ жил 11-р анги. Тэгвэл тэр маань бас над чиг одоо бас тэмдэг цуглуулаад эхэлчихсэн. Бас байгаа. Надад байгаа тэмдгийг олох дээр өөрөө хадгалдаг. А надад байхгүй тэмдгийг олох дээр надад авчирч өгдөг. Тэгээд миний одоо сан хөмөргийг баяжуулт юм байна. Тэгээд ер нь одон медаль гэдэг чинь эзэндээ очихоороо заавал нөгөө баяр жаргал, аз жаргал дагуулдаг тийм ээ. Чагналт дургуун юм гэж юу аах вэ? Тэгэд энэ олон медалуудын цаана одоо энийг хизээ хин яаж авч ийсэн бол гэдэг түүх бас байдаг тийм ээ. Тэгэхээр маш сайхан энергитэй зүйл танд ингээд хоримтлагтаа, цуглуулагтаа гэдэг юм болов гэсэн бодол төрөөд байна л да. Гэхдээ тэгэлгүй яах вэ? Энийг ч одоо тэмдгийг авсан хүн бүгд баярладаг шүү. Тийм. Авсан хүн бүгд инээдэг шүү. Тэр зэрэг энд бол хүний баяр баясгалан бас энэ давхарл явж байгаа. Би бас хүмүүсийн гавья шигнэлж явж байгаа. Хүмүүсийн баяр баясгалангүй одоо хоримтлуулж байгаа гэж ингэж бодоод байгаа шүү дээ. Би бас тийм. Одоо энэ ардын жүжигчин ч гэдэг юм уу хөдөлмөрийн баатар гавьяатын тэмдгүүд таны цуглуулгад байгаа юу? Байна, бас байна. Яаж олж авсныг сонирхэх юм.
Энд чинь уус бол тэр чинь их тоотой тухайн хүндэн зориулаад ингэж өгдөг ийм л юм баймар. Та яаж явж олж авах вэ? Үгүй энэ чи бас манайх чи Улаанбаатарт зоос мөнгөний зах гэж байдаг шүү дээ. Аа, тэн дээр байт юм уу? Тий, зоос мөнгөний зах дээр үл яг одоо энэ чи зарим хүмүүс чи яг одоо үргэлж хэрэглээд байх биш. Над чиг бас ингээд цуглуулад авдрандаа хадглаад байх биш. Тэгээд зарж өрөх үе байна л да. Тэгэл зарж өрсөн үеийг эгцгийн таар болвол тэгэл хөдлөж явна шүү дээ тэдний чи. Та тэгэхээр бас нэг хоторхоор тэр зоос мөнгөний захаар заавал нэг ордог байх нэ. Орлого яах вэ? Зоос мөнгөний захаар орохгүй байх гэж байхгүй шүү дээ. Миний орох гэж хот орд юм шүү. Аа, ер нь орох гэж чараа орохгүй зүгээр. Тэгтээ ер нь Улаанбаатарт очисон байхад бол зоосны захаар орохгүй гарна гэж бараг байхгүй. Зоосны захын хүмүүс нотыг танихгүй байна ч гэж байхгүй бүгдээрээ л үе нэ мэддэг. Танд өөрт чинь яг ингээд гавья шагнал болж ирсэн отон медаль тэмдэг. Энэ цогцолтод орсон байдгүй тустай хадгалагдах уу? Миний гавья шагнал бол тустай. Би гавья шагналаа бол тусгай яадаг. Тусгай мөн альбомн дээр одоо яг энэ үний арай жижигхэн бэсрэхэн хэмжээгээр гавья шагналаа өөрийнхөө одоо гэрт тусгайлан хадгалдаг. За миний гавья шагнал бол яг вэ? Төр зөвх маань миний 40 жил хөдөлмөрлсөн хөдөлмөрийн юм үнэлж төрийн дэ чагнал алтан гац одон хөдөлмөрийн гавьяны улаан төгөө одонгоор бол шагнагдсан байгаа юм би. А тэрний доотлын одоо юу гэдгийг одоо ой медалууд хөдөлмөрийн хүнд медаль усад медаль юмуд бол одоо би л дээ би ч улсад 40 жил ажиллахдаа төр засаг маань хамт олон маань байгууллага маань миний хөдөлмөрийг үнэлсэн юм үнэлгээ юм да. Сайхан өндөр настангууд маань ингээл улаан туузан дээр битүү одон медалаа зүгэл гараад ирдэг. Тэр үед бол таны жинхэнэ хобби хөдөл нь үү? Хөдөлгүй яах вэ? Энд ч одоо над байхгүй юм бас байна шүү гэдэг. Байна шүү гэдэг. Монголын энэ одон тэмдгүүдийн энэ хийц, уурлал одоо энэ хөвгөл гэдэг юм уу? Яаж харагддаг вэ? Үгүй ээ, дээр үеийн одон тэмдгүүдийн чанар нь бол их сайн байсан. Тийм ба. Тэгээд дээр үеийн тэмдгнүүд ч одонгууд ч паалант тавьсан. Зарим нь болохоор ингээ паалангу будагтай. Паалантай, ардаа бэхлгээтэй, ингэрээ цоолдог. Аа, сүүлийн одонгууд бол ингэрт нь одоо ингэрийн тэмдэг шиг зүудэг. Тий, тэгээд шагнал одон авчихсан хүмүүс чи дээр үед настангууд маний үеийн дээр үеийн бидний дэр гэдэг настай хүмүүс байхдаа төрөөсөө ингэр цоолдог гэж хэлдэг. Ингэр цоолно гэдэг нь ингэрээ цоолох юм аа. Одон одоо бол одон зүйлээ гэж хэлэх юм уу? За, мөнгөн дэвсгэртүүд байна. Энэ одон медаль тэмдгүүд байна. Өөр ямар цоглуулга байна? Цоглуулга баяжуулах, төрөл зүйлийг оншруулах, тийм санаа оноо юу байна вэ? Яг би ч одоо тэмдэг цоглуулдгийн, төгөрөг цоглуулдгийн, марк цоглуулдгийн. За, тэгээд зоос, Монголын зоос юу нэг цоглуулна. Гэхдээ би гадаадын юм бол марк цоглуулахгүй. Тийм, Монголынхоо түүхийн юм цоглуулна. Тэгээд Сүхбаатар аймгийн 1964, 63 4 оны үеэс л эхэлж би цуглуулсан юм байгаа. Ер нь 50 жил, 50 гаруй жил юм бол болж байгаа юм да. Ер нь яг цуглуулснаас хойш үл. Таныг одоо банкны лавсрын гэж нэв. Цуглуулахны гэж нэв. Юу гэж цодолж байна утгийн? Тийм, надыг банкны буурал лавсрын гэдгийг. Тийм, банкны буурал. Сүхбаатар дээрэд банкны буурал лавсрынгатай танилцлаа. Цуглуулахны их үнцэнтэй юм байна. Тэгээд танд сайн сайхан хүсье. Цуглуулалттай байна гэдэг танд өөрт чинь оо цаг хугацааны өвчин та бол их л завгүй байдаг байх та гэртээ. Үнэн. Би одоо үүнийг эвлүүлэх гэдэл нэлээд цаг зав гаргана, үзэхгүй цав зав гаргана. Энд чи одоо би гаднаас тэмдэг худалдаад авъя гэхэд бол энийг сайн мэддэг байх хэрэгтэй шүү дээ. Тийм байна. Мэддэг байх хэрэгтэй. Би энийг чинь тавь ягтай тусгаа одоо нэг тэмдэг олоод ирэхд чи заримдаа давхурдуулчихна. А заримдаа болохоор байхгүй тэмдэгээ байдэрнэ. Төвёгороо яг харна. Одоо жишээлх юм бол Сүхбаатар аймгийн тэмдэг, Арангайн тэмдэг, Өвөрхангай тэмдэг гэдэг ингээд дусвар гавцтай байдаг. Тэгээ Өвөрхангай тэмдэг болоод ирэх юм бол Өвөрхангай гэсэн одоо гавцаа гаргаж ирээд л за энэ байна уугүй юу. Гэхдээ л харна. Тэгээ тэнд байвал тэгээл одоо миний илүүдэл тэмдэг болоод дахиад өөр тэмдэгтэй солилцоо болоод явна. Бас солилцоо юм. Солилцоо юм. Маргааш одоо жишээлбэл нэг сайхан тэмдэгтэй байхгүй үсч хүлээжсэн тим тэмдэг олох болоо тим мэдээлэл авчвал та нойргүй анах уу? Бараг тэгин шүү. Тийм ээ. Баярлалаа лагсрангой. За баярлалаа. Танд бас нэвтрүүлгийн зүгээс хамтран ажиллаж байгаа бидний энэ Сүхбаатар аймгийн Дарганг суманд ирэхэд хүлээж авч хөтчилж тийм ээ. Бас энд ирэхэд ингээд халуунд нь хүлээж авсан Хаан банкны салбарынхны гарын бэлгийг за мөн одоо Тод Каннам гэд гоо сайхны мэс заслын эмнэлгийн залуусынхаа гарын бэлгийг танд өгье.
тэр танд баярлалаа. Би ч одоо хамбаахны байгууллагад 12 жил хөдөлмөрлсөн хүн байгаа. Хамбаахны захирлаар би бүтэн 12 жил ажилласан. Тэгвэл хаан банкны танд нэг өгч байгаа шүү. За хаан банк гэсэн байна баярлалаа. Хаан банкны супатер салбараас. Энэ болохоор нөгөө бас л гоо сайхан эрүүл мэндийн төлөө зэтгэж байгаа. Тод Каннам гэж гоо сайхан мэсслийн эмэлгийн гарын хүн байна. За танд сайн сайхан хүсье. За баярлалаа. Өнөөдрийн анхны зочин лавгсрангой маань ийм имгцэгцтэй хүнээс гадна бас өөрөө спорттоор хичээлж өөрийнхөө эрүүл мэндэд маш анхаардаг. Тэгэд эхнэр нь гэрээс нь гарахт нь хэлж ирсэн. Манай үгэн чи одоо айгүй олон жил өглөө эрт гараад гүүж явдаг тийм хүн байгаа маа гэдэг жисэн. Цаашаа залгамжилж авч явах хүмүүс нь маш сайхан энэ имгцэгцтэй байдлыг хадгалаад яваасаа гэсэн хүсэл төрж ийлээ. Шууд зиллэж нисэл, нисэж буугаад л шаацга шуу хэрэг дурлаж бидний дээгүүр эргэлдээд л яг л ийм байгалийн их сайхан байгаагаараа байгаа энэ л нөхцөл байдал банкны химийнх нь буурал лавсрангуйтайгаа ярилцаа суулжала. Тэгэд амьдралыг юу баялаг болгох юм бэ гэхээр бид бүгдийн сонирхол юм болоо. Тэр сонирхлыг бүр амьдралаа болгоод тууштай явж байгаа. Маш олон хүмүүстэй л энэ нэвтрүүлэг хийх буйнаар уулзж байна. Баруун таван аймаг зүүн аймагуудад аялж байгаа энэ цаг үед нэг 1000 удаа сонссоос нэг удаа үз гэдэг үг л улам үн цэнтэй болоод байгаа. Тэгээд нутгийн энэ сайхан буурлуудтай уулзах дандаа амьдралд идэвхтэй байх гэсэн залуугаараа тийм ээ. Одоо бидний үеийн залуучууд бараг дэрэгдэн ичмээр гэж хэлж болохоор тийм сайхан буурлуудтай уулзаад яваад байгаа. Түүний түүчээ байлаа. Тэгээд Сүхбаатар аймагта банкны буурал нэрээр алдартай. Энэ сайхан эрхэмтэй уулзаасанд баярлалаа. Медалны үед миний зүгээр өөрийн бодож явдаг зүйл болохоор хүнийг бас 20 30 40 жил ажиллуулчаад нэг юм төмөр зөөж өгөөд тэгээд юу ч анхаарахгүй хайчдаг тийм төр байсан юм болоо да гэж би зөвөр бодож явдгийг яг хувийнхээ хувьд би өөрийн зочноор яг энэ Дарганг нутгийн нэгэн залууг үрсэн байгаа. Дөрөн үеэрэ Дарганг хийцэн одоо энэ дархан уламжлалыг авч яваа. Аав өвөө тэгээд өвөөгийнх нь аав гэдэг дөрөн үеэрэ ерөөсөө энэ Дарганг нутгийн Дарганг сумын хүн дархан энэ уламжлал удамтай нацгийн амар тайван гэдэг задлаг үрсэн байгаа. Тэгээ нутгийн ард түмэн бол бас энэ Дарганг дархан гэдгээр нэг сайн мэддгийм байлээ. Тэгэхээр амар тайван дарханыга хоймортой орж байна. За Дарганг хийцэн одоо агуу тэр уран хийцэн талаар ярихаас өмнө би эхлээд гурван хөтлөгчтэй бас нэг зүйлийг сонирхолмоор байна л да. Энэ мөнгөн аяг байгаа. Тэгээ энэ мөнгөн аяг маань бол яг энэ жилийн энэ хонгийн чуулганд зориулж хийсэн, тусгаалan зориулж хийсэн тийм мөнгө аяг юм байна. Тэгээ ямар учиртай вэ гэхээр ийм ёрол дээр ийм хөдөлдөг хос хонтой. Үгүй тийм шээ. Тий, тэгээд энэ ингээд ийм яг одоо энэ хонгийн чуулганыг бэлэгдэж зориулж хийсэн ийм мөнгө аягийг бас өөрийнх нь урлсан аяга аваад ирчихсэн байна тий. Манай зочин хонгийн чуулган зориулж аяга хийсэн байна. За тэгээд дээр нь цагаан цамцаа өмсөод ирсэн байна. Тэгэхээр үзэгчтэй бас мэдээлэл хүргэх гээд энэ жилээс эхлээд нөө маш олон жуулчдын хонгийн чуулгыг өцөх гэж зорж ирж байгаа. Тэгээд хүн их үргэж байгаа юм байна. Тэгээд цагаан хувцастай ирээрээ гэдэг тийм уриалга гаргацсан байлээ л дээ. Бид бас жоохон гинтсэн те. Гэхдээ бид хуншиг цагаан машинтай яваа. Манай дарах маань өөрөө Дарганг сумын уугуул одоо. Унган хөөхөд те. Сумандаа ирсэн ямар байна? Сайхан байна уу? Сумандаа ирсэн сэтгэл бас их өндөр байна. Би ч одоо яг энэ суманд төрж өссөн. Тэгээд бас хэдийгээр Сүхбаатар аймаг баруун урт хотод ажил хөдөлмөрөө хийж амьдэрдэг ч гэсэн бас төрөлх нутгтаа бас тэгээ энэ сайхан ган нуурынхаа бас хонгийнхаа чуулганыг ингээ хараад энд бас ингээ тав хөтэй ингээ бас ярилцж явах надад бас сэтгэл өндөр байна. Яагаад заавал Дарганд тийм нэг юм уран дарахчууд байдаг? Дарганг хийцгээд Монгол орондоо ингээ алдартай үеийн үеийн үед яригдчих ирсэн юм бол дотроо юу гэж тайлбарлаж боддөг вэ? Энэ Дарангаас бол энэ дарахцуул бол гарахгүй байх, харахгүй юм лээ. Манай Алтайг харахад бол энэ тэнгээр ингээ явдаг ер нь л их дараахан, намхан, тийм сайхан ол манай Алтайва. Тэгээд дотроо боддгий. Маа нэг найз хэлсэн байдгийн. Нөгөө нутгийн төмний бахархал нууцхан нэг шигтэй ингээд. Тэгээд үндсэндээ бол бүх төр нууц шивтэн дотроо байдаг. Тэгээд ийм дотроо нууцтай газраас тийм ээ. Ийм мандаг юмнууд бол гарах хэвээр. Энэ агуу хийц гарах хэвээр. Би дотроо гэж боддгий. Ганг, дээр ганг. Гангчууд гэж ярддаг аахгүй. Тэгэхээр их ганган.
тий. Бас энэ нь тий. Дөрөн үеийн удам дамжсан дархан, уран дархан. Тавд хувийн талаар та юу гэж бодож байна? Тавд хувийн талаар бол би юу л бас одоо л яг хогчийн үл залгаж яваа. Миний дараа бол бас манай хүүхдүүд өвлөх баг. Би хүүхдүүдэд өвлүүлнэ гэж бодож байна. Эхэлсэн юм байгаа юу? Одооноос эхэлсэн юм байгаа. Манай том үйл бас сайхан зурдаг. Миний хийж байгаа юмний зураг маргыг энэ тэ өөрөөгаа зурчихна. Ер нь бас тодорч байгаа шиг тийм. Аа өвөө, аав чинь аа одоо тийм ээ өвөө. Тэгээд тийшээ нэг үе гэж чинь энэ хүмүүсийн хэнэр усыг товчхон ч хэлээ хилээд ингээд нэг сонирхуулаа чинь бас бидэнд мэдээлэл шүү дээ, тийм ээ. Тэгээд дарганчуд энэ тэнд нутаг орон бүрэнд тархан суурсан л байгаа. Тэгээд сонсог. Юу манай өвөөгийн аав нь бол тархан хүн байсан гэсэн. Тий. Аа тэгээд манай өвөг зүгэл зондын тархан гэж байсан. Тий. Тэгээд өвөгийнхэн талаар товч ярих юм бол манай өвөг эцэг чинь одоо тухайн үед манай өвөг эцгийг яг төрөхт нь ээж нь гаргаад тэгээд бурхан болсон байдгийн. Аа тэгээд ээжийнхээ ах тэр Манг гэж ээжийнхэн ах тэр хүн ингээ өсгсөн байдгийн. Аа тэгээд тухайн үед нь манай өвөг тэр ах нь өсгсөн. Тэгээд их лам хуурах хүн болгоно гэд одоо энэ малцгийн хэдэд шав оруулсан юм лээ. Тэгэхэд одоо тийм түүх байдгийн. Тэгээд шав оруулахад манай өвөгцэг гэрлүүгэн явхангүйгээд Эрдэнэ уулын одоо Эрдэнэ уул гэж тонч болдог нь ороога. Тэрэнд одоо жанчтай номоо хийчихээ тэгээд гэрлүүгэн гүгэд өтсөн гэж ярдгийн. А тэгээд тэр ах нь болох тө зэрэг бас нэг том ламнараас асуусан чинь энэ хүмүүс өөрөө өөрийнхөө зам өрөө явах юм байна гэдэг. Тусгай тийм зам өртөө юм байна. Тэргээр явах юм байна гэдэг. Тэгж ярдгий. А тэгээд тэр манай өвөгцгийн тухай бас нэг даалууны жор байдаг шүү дээ. Тий. Дарынхчууд ч бас манай өвөгцгийн тэр ч бас сайхан даалуу тоолно. Тэгээд даалууны жоронд малцгийн сүмээс орхсон мөргөө явган зонд модны үтэс таарсан могоо ярэнд даалуу гэдэг. Даалууны жоронд орсон байдгийг. Тэгээ яг тэр зундаг байна одоо барьж байсан алах гэж байна. Тэр дархууны үед бол одоо алах нь бол хамгийн чухал зүйл байдаг. Одоо цагаан сараар ингээд эдээ будаага өргөд ингээд залхтаа хүртэл алхаа бас хоомортой залдаг. Тийм уламжлалтай бол байдгийн билээ. Тэгээд яг одоо бараг 100 гаруй жилийн түүхтэй алах болчихж байгаа энэ алах юм байна. Яг одоо саяны ярьсан тэр алдар түүхтэй зундуугийн өөрийнх нь барьж ирсэн алах. Энэ алахны нэг онцлог нь болохоор ингээд та нар ингээд харж байгаа бол яг гарын барьж байгаа хэлбрээр ингээд илгдээд тийм байна. Ийм нарийнхан болчихсон байгаа. Нэмгэрсэн байна тий. Тий. Бүр зундуу дарахны үеийн юм байх нь тий. А тэр аяг ямар учиртай? Энэ манай өвөг эцэг бас мөнгөөр юм хийхээ хажуугар бас ган мод юм одоо бүхэл төрлөөр хийдэг тийм олон төрлийн тийм юм. Тэгээд энэ болохтой зэрвээ нэг ган аягын очирсан. А энэ аяг болохтой зэрвэл зүгээр одоо энэ Пэр аягыг одоо хангаар ингэж хийсэн. Энэ аяг бол ер нь бас их хоорхон бүтээл. Би энэний яаж хийсэн технологиг үл мэдэхгүй. Зөв зөв. Одоо энэ хайрцаг тэхэл нанди юм би бол хараад ойлгохгүй дотор нэг сум шиг юм байна л да. Энэ жишээ нь юу байгаад вэ? За энэ хайрцагын дотор нууцыг задлахаас өмнө хэдүүлээ нэг сурвалжлага үзье. За энэ хайрцагын дотор ямар юм байгаа талаар бас бид сурвалжлагыг хийсэн байгаа. Яг урлан дээр очтой. Тэгэхээр эхлээд төр зур сурвалжлаган дахарлаа хандалцгаая. За. Та яг л ажиллаа хийж таарах шиг боллоо. Бидэнд бас өөрийнхөө хийж байгаа зүйлээс танилцуулаач. 12 жилдээ аяг хийж байгаа. Энэ 12 жил маань хөдөлгөöntэй болно. Тэгэл энэ аягнууд маань зэрэгэл явж байгаа л да. Тэг хамгийн сүүлд тусаад л хөдөлгөöntэй. Хөдөлгөөн гэхэл энд бас нэг хөдлөөд ах шиг байна. Та энийг тий хөдөлгөөн гэдэг нь одоо ингээд үндсэндээ бол дарин гээцний аягнууд бол хөдөлгөöntэй байдаг. Энэ хөдөлгөөнийх нь учир нь гэвэл одоо энэ амтэн бол амтэй байна гэсэн үг. Тэр утгаснаа тий бэлгэдэжтэйгч хийж байна. Ер нь тэгээд манай дарин гээцний шинж онцлог бас юмиг нэг завгараар биш баян өөрчлөлж хийдэг. Тэргээрээ бас өөрсднөө их баяжуулж явдаг.
Тэг яг хөө бие бол өөрөө өөрийнхөө бодлоор бол бас нэг арай өөр байдлаар хий гэж бодоод энэ аяганы доторлт нь юм. Өө наадах чинь салаад дахиад нэг тийм алтай аяг төрчлөө шүү дээ. Алтай аяган гэж барьж хэлчихсэн. Ямар билэгшээлтэй. Энэ одоо хүн захиалж хийлгэж байгаа аяг байх уу? Та өөртөө бас хийсэн аяг уу? Энэ хүний захиалж хийлгэсэн аяг л да. Өвөгий чинь аавий чинь тэр үн цэнтэй алхнууд бол байдаг л хэлтэй. Байлгүй яах вэ? Манай өвөгцгээсэл өв боломжилж ирсэн. Багчнууд бол надад байгаал та. Энэ алх бол манай өвөгийн барьж ирсэн алх. Энэ аа тэгээд энэ бас энэ аяг нохтгийн юм алхнууд. Ер нь бол олон төрлийн алхнууд байх хэрэгтэй л да. Тэгээд хамгийн миний бас нэг дотроо бас нандинж явдаг алх бол энэ нөгөө цогчжсэн цоглуурийнх нь алах юм алах байтал. Өвөгий чинь. Манай өвөгий. Одоо яг энэ гарны үгээр ингээд бүр орм орчихсан ингээд юм алах байж. Энэ бүр одоо бүр ингээд илэгцсээр байгаа л ерөөсөө. Баян цогсоор байгаа тэ. Тэгээ манай энэ өвөгий энэ цоглуурийнх нь багч маач энэ яг энэ ууцтай байна одоо ингээд байж ил. Хөө. Баяста. Ашиглах үедээ юм хийх үедээ ингээд хийх. Энэ цоглуурийнх нь багч ингээд байж байна. Энэ юу вэ? Энийг үзвэл эн одоо манай өвгцгийг юм хийж байгаа одоо энэ нэг цоолуур хээг цоолуур гэдэг байгаа шүү дээ. Энэ нэг хар цогөр гэж ярьдаг байхгүй. Мөнгөнд нэг дарган хийц юм нууцаа та гаргаад ирж байгаа юм шүү. Тийм ер нь яг хөө дээр үеэсээ хийж байгаа. Тэгэл одоо яг ийм гавтгай мөнгөн дээр шууд энэ цоолуур хээгэн тавиад л цоолуур хээгэн гэж наагаад тэгээд лагаар дортогдоод тэгээ энийг нь буцааж аваад тэгээд тэр тортгон дээр анх нэг завгараан гэж байна. Тэр хэцүү бол. Сайн сурвалжлагын дээр харлаа л да. Ингээд энэ бол тамаг байгаа. Тэгээд одоо брэнд гэж ярьдаг шүү дээ. Одоо ямар ч одоо зүйл чинь тэр брэндэ тамгалдаг тийм ээ. Тэгэхээр манай дархан маань ч гэсэн бас өөрийнхөө брэндийг ингэж ийм тамаг хийж дархалсан. За тэгээд энд нь ингээд их нарийн бас дүрс байгаа мэт. Стал дархан хүний бурхан ухаанаар хийсэн тийм дүрс байгаа. Энд нь бол одоо их олон хүний нэрний үсэг, за тэгээд бэлэгдэл одоо удам овгийн янз бүрийн одоо бэлэгдлүүд орсон. Ийм тамаг байт юм билэ. Тэгээд өөрийнхөө одоо хийж байгаа бүх мөнгөн аяг янз бүрийн имэйл те одоо уран бүтээл дээр энийг бол ингэж тамгалж өгдөг. Ийм бас утга учиртай. Энэ тамаг бол одоо амар түшингийн үеэс эхэлж байгаа гэж ойлгож болох уу? Тий, одоо миний амар тавны үеэс тийм байна. Одоо энэ утга учир нь юу байна гэж байгаа ч. Энэ тамгын утга учир нь юу туурн тамга. Манай өвгцгийн одоо атууны тамга бол тийм туурн тамгатай. Ахаатай туурн тамга. Аа би тэгээд ер нь одоо Чингис хаан ч юм уу дэлхийг мөрнийхөө туураар тамгалсан шүү дээ. Тэрийг билэгдэж. Тэгээ манайх бас манай атоны тамгас туурн тамга. Энэ тамга энэ туурныхаа дотор талд нь өөрийнхөө ихний аа үсэг. Одоо нацгийн амар тайван гэдэг энэ үсэг аавынхаа нэрний энэ үсэг. Тэгээд манай ургийн овог манг гэж овог гэдэг. Манг. Тэгээд тэр манг гэдэг овогийнхаа эм үсэг ингээд. Эм үсэг мэдэн гэж оруулсан. Тэр манг гэдэг овогийн дарахтай холбоотой юу? Холбоогүй зүгээр бид нар ургийнхаа овогийг ярилцж байгаа. Манай өвөгийн ахын тэр манг гэж юм байсан. Тэр хүний нэрээр тийм овоо шинээр хийлгсэн. Дарахчуултаа бас дөрөв урлаг нэвтрүүлэг мань уулзж байлаа л да. Их янз янзын хээ хуар гаргасан их гоё чамин тансаг тийм юмнуудыг гаргаж ирэл дэлгэл ингэдэг. Амар тайван гэсэн тэр өвөг эцгийнхээ аягыг гангаар бүрс аягыг авчираад сая ус энд ярьж байна л да нөгөө. Энийн нууцыг одоо болтол би тайлаагүй. А бас одоо энэ дарахчууд бол ойлгож тайлагаа гээд яг нууцны одоо харахад бол игэл ингийн борог байгаа. Гэтэл энэ нууц хадгалсан аяг. Энэ ингээд ганг яг мөнгө аяг шиг ингээд бүрсэн. Энийн энэ гагнуур энэ шингээс нь төмөрчих хатуу шүү дээ. Мөнгө цэсээ энтрүүл харцсан үзэл төмөр ган болох хатуу. Тэ энийг ингэж хийсэн байдаг. Энэ л ер нь
Дарахчууд ямар технологи хэрэглээд яаж хийж өгдөг гэдгийг их санан байгаад байгаа юм байна, тийм ээ. Тэгээд дарахчууд бас өөрсдөө гайхаж ярьдаг гэж байна, тийм ээ. Хоорондоо. Ер нь бол энэ аягыг бол би юу өөрийнхөө хувьд боддөг юм. Энэ аяг бол ийм хийсэн аяг бол байх. Би юу юм хараагүй. Аа, ер нь бол бас мөцгийгээр нөтрөл орж ирэх төлөгийг юм. Ганг ингээд пэвэр аяг ингээд гангаар үрсэн юм. Нууцын тайлаа гэж бодож байгаа ер нь. За, ер нь хойд тэр хүн хийсэн юм тийм ээ. Тэгээ бас энэний нууцыг одоо буцааж яаж яах. Одоо бол бас нэг үйлдвэр технологи өгчихсөн. Үйлдвэр технологийн арга бол бас өөр шүү дээ. Аа, тэр машин механизмар тийм ээ. Тийм, машин механизмар хийчихсэн бол. Тэгээ нэг яг тухайн үед юу ч өгч өгөөгүй дэл. Тийм ээ, гараар ингээ. Одоо хэдэн жилийн настай аяг гэсэн үг вэ энэ маань? За, би энэ манай одоо нэлээд утсан байдгийг бас л энэ саваа түүх ярих хөл гэдэг би яг хэлж мэдэхгүй тийм 100 гаруй жилийн түүх байгаа багны үеих гэж бодох юм тийм ээ. Та тэгэхээр өөрөө яг хідэн настагаас хамгийн анх бас энэ дархан эрдэмд суралцв. Тэгэл аавынхаа дэргэд байгаа хажууд нь өөр зүрийнх нь юмыг тусалж игээл тэгэл анх ер нь дархны ажлыг сурсан да. Би чинь нэг 13 таагаас анхны таны яг өөрийн чинь гараар гарсан бүтээл нь хідэн настад ямар бүтээл гарч байна? За, ер нь бол 13 4-тэйгээс хамгийн анх хийсэн юм бол одоо дээлийн давч шүү дээ. Аа. Тийм, сэлвэртэй давч. Тэрийг л айгүй олно хийсэн байдаг. Яг миний хийсэн. Анхны брэнд байх нь шүү дээ. Тэгэхээр хамгийн том бүтээл гэх юм бол ер нь бол бүтээл болгон бол том байх хэвээр. Тийм, том байхын төлөө л яа. Тэр энэ гэж л онцлохгүй. Хийж байгаа бүтээл бол өндөрөл том байгаасаа гэж л боддөг. Сайн байгаасаа гэж боддөг. Хэцүү захиалга авчив үү? Хэцүү захиалга авч байсан. За, юу? Ямар захиалга вэ? Аа, цаг хугацааны хувьд тийм шүү. Аа, тийм. Монгол Улсын ерөнхийлөгч Элүгдэрж байгаа Скватер аймагт ирчихсэн. Аа, тэгээд Скватер аймаг бас энэ нутгийнхаа брэнд бас энэ тархныхаа бас аяг хийлэг тийм өрөг даалгавар тагсан. Тэр 4 хоногийн хугацаанд. Тэрийг л би 4 хоногийн хугацаанд одоо гайхаад итгэв өөртөө. Тухайн үед амжилттай хийсэн. Ер нь л Монгол төрийн тэргүүн гэдэг л өөр гэдэг юм байна. Тэрэнд л нөр холыг л марцсан. Ер нь бол энгийн үед хийгээвэл тийм аягыг хэд хоног хийдэг юм? Юм хийхдээ л хамгийн түрүүнд шийдэл бодох хэрэгтэй. Нэг шийдэл бодлын олчихгүй бол хийх тал дээр л бас тэг болно шүү дээ. Гол нь ямар юм байхаа гэдэг л батгал хамгийн том шийдэл. Одоо амар тайвны дархалсан бүтээлүүд хизээш давтагдчихгүй цор ганц байдгүй. Дэрэнгийн дархцуулын одоо хийсэн юмыг бол би ч гэсэн одоо тэр дээцүүлийн хийсэн юмыг энэ төрөл яг тэгж адилхан дөрөж хийнэ гэж байхгүй шүү дээ. Багач зэвсгэн өөр арга барил нь өөр шүү дээ. Тэр бол. Чөтөрөл гэхэд одоо 5 мөнгө аяг ингээ зэрэгцүүлээд сөрийг нь хийжсэн л да. Тэгээд яг энэ дарь ганг хийцэн онцлогийн талаар асууж байхад бол ер нь дарга анк хийцэн хийц бол ер нь давтагддггүй. Одоо яг 5 мөнгө аяг адилхан байна гэж жишээ нь бол байхгүй. Аль нэгэн байдлаар сайжруулж, аль нэгэн байдлаар одоо хөгжүүлж тэгж бол явдаг. Тэгэхээр нэг хүнд очиж байгаа бүтээл бол ерөөсөл цорын ганц байдаг. Тэрүүгээрээ бол бас их онцлогтой байдаг гэж дарга анк хийцэн талаар бол тодруулж хэлчихсэн. Тэгээ амар тайван гэдэг хүний хувьд ер нь бага насндаа ямархуу тийм зан чанартай хөөхт байсан бол ер нь л даруухан тийм дугуйтай тийм л хөвтэйсэн да. Сургууль соёлоор явсан уу? Тэгээд амьдрал ах хүйч гэдэг юм уу? Бас л энэ залуу хүний чинь амьдралын тухай яриа бас сонирхъя л да. Ерөнхий боловсролын сургуулийг л дүүргэсэн. Аа, тэгээд багасаа л нөгөө нэг сургуульд ах хүйс юм хийжсэн. Тэр сонирхолтой хөтлөгдөл тэгээд л энэ нөгөө тархныхаа ажлыг хийж эхэлсэн. Аа, тэгээд тэрний дараа бол миний багш бол манай аавын хамгийн баг дүүн төрийн дархан Бачаргал гэж юм байдаг. Тий, Монгол Улсын одоо анхны ерхийлэгч одоо Бачар утгаа анх Монгол Улсад ерхийлэгчтэй бол тэр үед ерхийлэгч нь тамгыг хийхэд оролцсон. Аавч төрсөнд байх юм тийм ээ. Би одоо тэр ахыгаан дагаж л ер нь бол миний том багш л тэр Бачаргал ах юм. Аа, тэрний дараах хүмүүсэл бас мэдээж би надад бол олон сайхан хүмүүс өгдөг. Одоо аймагт байгаа одоо зураач Бадарч бас л миний том зөвлөх багш. Одоо энэ дарангад бас дарах гэж байна.
Батүрлгээд дарангийн бас алдартай дарахын дондуу дарахны хүн Батүрл бас миний бас надад бас их юм хэлж өгдөг бас миний багш. Тийм сайхан олон хүмүүсийн бас нэг ачивэлэр бас энэ сайхан юм гаварлаа явж штэ тий. Манай Монголын уламжлал ийм зүйлсүүд бол заавал цаашаа ингэж уламжлагдаж үлдэх ёстой. Энэ хүндтэй үүргийг гүйцэтгээд хариуцлагатай авч яваа танд бас баярлалаа гэж хэлмээр байна. Энэ дарганг хийцийнхаа энэ сайхан уламжлалыг бол улам цааш нь одоо хөгжүүлж түгээн дэлгэрүүлж яваарай гэж өрөө да. Маш их баярлалаа танд. Бид бас хол замыг туулж байгаа. Тэгээд хол замын аянд бас бидний подкаст нам гоо сайхны мэс заслын имлгийн одоо гарын бэлгийг бас танд гардуулъя. За маш их баярлалаа. За баярлалаа. Эхлээд толгойдоо болох нь чухал. Юу хийх вэ гэдэг санаагаа болох нь чухал гэж ярьлаа л да. Тэгэхээр нөгөө л дархан хүн бурхан ухаантай гэдэг үг нь л үн цэнэ тэнд оршоод байна удаа л гэж бодож чинь. Тэгээд энэ сайхан зүйлийг 4-5 үеэрээ өө уламжлуулж авч яваа. Амар тайван байх ёстой ч юм байла. Бидний зүүн гар талд яг одоо ганган цагаан овоо. Түүнийг даваад цаана тоорой бандын хөшөө байдаа гэж нутгийн хүмүүс ярилээ. Бид Увс аймагт явж байхад айл олгоны хамарт маршал Зэдэн Балын зураг байна гэд ярьж хахад манай Хинтэн аймгийн зочин мань өөрөө Сүхбаатарын уугуул хүн байсан юм л да. Тэгээд та нар Сүхбаатар руу ороод ирэх юм бол айл олгонд тоорой бандын зураг байгаа даа гэж ярьж ирсэн. Тэгээд ийм их сайхан төрт дурсгалтай сайхан газар сая амар тайван дарахын ярьж ин л да. Нутг нь өөрөө их хэгл бор юм шиг хэрнэ. Нууц нь өөрөө дотроо байдаг юм а гэд магадгүй тэр их нууц энэ дарахчуудад нь шингэж дарганг хийц гэж одоо үеийн үед ингэж алдаршиж яваа юм болов уу гэж дотроо бодож суулаа. Монгол урчуудын яг гар хийц гэдэг зүйл бас дэлхий танигдаасаа одоо хэдийнэ танигдаад ихэлсэн л дээ. Тэг гайхалтай сайхан бас түүх яраг дэлгэсэн сонирхолтой зүйл байла.
Сүхбаатар нутгийнхан бүгдээрээ энэ дуугаа дуулдаг. Үнэхээр одоо өн эртний үеэс уламжилж ирсэн бараг ардын дуу шиг болтлоо ингэж хүмүүстэй түгэн тархсан ийм дуу юм билээ. Тэгэд энэ дууг сая Сүхбаатар аймгийн Жаахан Шарах Хөгжим Чүжигийн театрын гоцлол дуучин соёлын тэргийн ажилтан Дорьжийн Осхон Баяр маань бидэнд дуулж өглөө. Ингээд энэхүү дуугаар бас ганг нуур төдийгүй манай энэ нэвтрүүлэг бас их сайхан хөгжиж өглөө. Мэдээж наран мандах зүг дуугүйгээр за тэгээд Дарганг хийцгүүгээр Сүхбаатар аймгийг төсөөлөхийн аргагүй юм. Харин миний одоо урих гэж байгаа зочин бол Сүхбаатар аймгийн ирээдүйн одоо боловсон өчнүүд оюунаараа улс орон даяараа бас өндөрт өргөгдөж явж байгаа. Үүний цаана бол шатрын спортын багш, оюунлог клубын багш гэж хэлж болох Жамин Чандравын Инкубатор гэж хүнийг би нэвтрүүлэхийн амьт төрж байна. За сайн явж ирв Инкубатор багш. За. Саяхан л баг нуурт их том тэмцээнд яваад ирсэн гэж дуулаад байгаа тийм ээ. Тэмцээний амжилт сониноос хаваалцаач. Баг нуурт сая өчигдөр уржигдах яваад ирсэн. Тэгээ манай клубын манай аймгийн шилдэг тамирчид оролцоод бид нар багаараа нэг алтаа 5 мөнгөтэй багаараа хүрэл аваад бид хүүхдийн төлөө төвийн газрын оюунлаг клуб дээр очсон. Тэнд ийм хөөрхөн бяцхан одоо бараг цэцэрлэгийн хүүхдүүд ч гэж болох шавнар нь хичээлээгээд шатраа сураад байж ах тэр цагт очсон сурчлагыг үзээд эргээд болцё. Урилгыг хүлээж авна уу. За, за баярлалаа. Одоо энэ жишээ нь ямар сонголт явуулж байна? Хэдэн насны бага ангийн хүүхдүүд байна тийм үү? Тэгээ дандаа 1 2 дугаар ангийн хүүхдүүд байна. Тэгээ энд нөгөө анхан шатны. За, инкри суугаарай. Инкри суу. Анхан шатны хүүхдүүд байна. Бүгд яг одоо 1 сар болох гэж байгаа. Зарим нь 10-аад цаг заалгацсан 5-10 хоног явж байгаа тийм энэ тийм л хүүхдүүд байна да. Бага насны хүүхдүүд юу шатрах сурахтаа хэр амархан байд юм бэ? Бага насны хүүхд ер нь хурдан шүү. Ялангуяа 2 дугаар ангийн хүүхдүүд бол бүр их авч болно. А ер нь цэцэрлэгийн 5 настай, 6 настай хүүхдүүд бол арай жоохон удаа нэг 2-оос 3 сар явж ийч нүүдлээ мэднэ. А нэг 2 дугаар ангийн хүүхдүүд бол 1 сарын хугацаанд бас нэг өргөө мэдлэг богино хугацаанд авч болно. 2-оос дээш хэ. А цэцэрлэгийн насныхан бол нэг 3 4 сар явж ийч анхан шатныхаа мэдлэг болж байгаа. За яасан. Харин дэлгэрч бид тэр тоглоомыг өмүүлээд байна. Өмүүлээд байна. За, томатоо сууж байгаа. За, очоо. За, багш нь очлоо. Бага насны хүүхдүүдтэй ажиллахад хэцүү. Ер нь ингээ харж байгаа. Байнга л багшаа багшаа гэж хэлсэн. Тэгэл буруу зөв нүүн. Тэгээд тэн дээр барьснаа нүүн нүүхгүй гэл хоорондоо нэг чинь байнга л багшаага дуудаж шүү дээ. Наран дэлгэрээ суу. За, очлоо одоо. Шатраа өрж. Миний хоёр хүү байхгүй, нэг тэрэг байхгүй байна. Нэг тэрэг байхгүй байна. Хин авсан. А таашаа ойцсон байл гээд аль багш нь очий дэхөө. За. А сул дүрс идэх тасглаас. Энэ Grand Master гээд Chess Master 11000 гээд програм байгаа. Тэгээд сүүлийн үед одоо бидний сургалт бол яг энэ програмын дагуу одоо улсын аврагт оролцохын тулд 8 настай хүүхд ямар ирээдүйн гэтэр энэ програм дээр хон төдий баалтай тоглож байвал очиод амжилт үзүүлнэ тий. Улсад ихний 5 дорнч гэдэг юм уу. А 10 настай хүүхд одоо 1800 2000 авцаа тоглол очоо тоглох боломжтой ч гэдэг юм. Ерөнхий хүүхдийн нөгөө хараа ааха тий. Энэ дээр бол анхан шатныхаа дасгалыг хийж байгаа. Энэ хүүхдүүд нөгөө шинэ хүүхдүүд учраас одоо цагаанаас харийн цул байгаа дүрсийг олж идэв. Жишээ нь одоо энэ хүүхдүүд хийж юм. За одоо энэ хүүхд цагаанаас харийн ухаан цул байгаа дүрсийг олж идэв ч гэдэг юм уу. Тэгээд дасгал нь энэ дээр аяндаа
хүндрээ явчихна. Аа. Тэг. 2 сарын дараа шиг том 3 сарын дараа арай өөр тасгал орчихно. За манай Инхватер огш бол мэрэгжлийн шатрын багш биш. Өөрө теннисний спортын мастер хүн. За дээр нь Сүхбаатар аймгийн 2000 гаруй хүүхдүүд энэ л багшийн гараар орж шатрын спортт хөл тавьсан. Сонирхолтой байгаа биз? А энэ юунаас эхэлсэн бэ гэдэг түүхийг өөр бас ярих бах л та. Хүүтэй холбоотой тийм ээ. Ер нь хүүгээ би 2004 онд 5 настай байхад нь шатар сургаад тэгээд 6-7 настайд нь улсын чадваргүй улсын аваргын тэмцээнд оролцож хүүхдтэй шатарч зааж өгсөн. Өөрийнхөө хүүд. Тэгээд өөрийнхөө хүүд заагаад ингэж амжилт үзүүлж болж байгаа юм чинь одоо төмний хүүхдэд зааж болдгоом уу гэсэн санаа олоод тэгээд бид хэд одоо ярилцж байгаад 2008 онд 6 жилийн өмнө оюунлаг шатрын клуб байгуулад анх бол нэг 7-8 хүүхдтэй одоо гжилддэг байсан. Одоо бол сарда 50-60 хүүхдтэй тогтмол гжиллээд явж байна. Тенси спортын мастер гэлээ шүү дээ тийм ээ. Кичнээн жил хичээлээ. Яг анх яаж хичээлж эхлээд ямар амжилт гаргаж ирсэн бэ? Би улсын аваргаас мөнгө хүрэл авч ирсэн. Сүрэн улсын аваргаас 91 онд спортын дэд мастер цолыг. Оо зөө. Тэгээд төгсвүүгүй л спорт ороондо тасгалжуулагчаар орсон юм да. Тэгээд тенси спорт бол миний амьдралын нэг 20-од жилийн саршгүй холбоотой. Би бас өөрөө теннисний спортоор хүүхдүүд бэлдсэн. Миний бэлдсэн хүүхд бол Монгол улсын аварга, бүх ард түмний спорт гадны аварга, спортын мастер сод доллар гэдэг одоо охин байдаг. Өөр бас тэр охинтой цуг зэрэгцэж нэгдүгээр зэрэгдэд мастерын олон сайн тамирчид төрүүлж гаргасан байх. Оо заа. Хүүгийн тухай яриа дутуу яригчлаа. Одоо 17 настай хүү шинжлэх ухааны технологийн их сургуульд оюутан болсон байгаа. Тэгээд энэ хүү бол аймаг орон нутгата төлөө төдийгүй Монгол цаашлаад дэлхийд дахинд бас шатрын спортоор нэлээд том амжилтыг гаргасан. Тийм, манай хүү Инкватри, Инкнар гэдэг хүү маань нодин Украинд олон улсын тэмцээнд оролцоод тэндээ нэлээд сайн тоглоод дэлхийн шатрын холбооны мастер уу юу, ПДЭ мастер гэдэг цолыг биелүүлсэн. Тэгээд энэ жил Монголын нөгөө топ шилдэг одоо Монголын шилдэг 14 шатарчин Говьалтай аймагт уралцсан байгаа. Одоо их мааструуд, Монголын том мааструуд оролцсон. Монголын шилдэг 10 шигшээ тоглолтод багтаад шилдэг 14-өөр орж тойргийн тэмцээнд оролцоод 9-р байранд орсон. Таны шавнар гэсэн сайн сурвалжлагаас гарсан жоохон хүүхдүүдлэн шатарч яваад ирэхээр хичээлдээ сайжрах, илүү зөв суур тавигдах, цааш цааштай амжилттай байх тэр л нөгөө эрдэмтэн докторуудын залхам чалаа болож явхад л бас хэрэг юм болол гэж би хувьда бодод энэ. Та өөрөө энэ тал дээр ямар бодолтой явдаг юм? Тийм тийм. Ер нь бол багаасаа шатар тоглох бол маш шал өөр болно тий. Одоо жишээ нь саяхан нэг ахмад маань ярьж байна. Багш багаасаа 2-3 настай хүүхдүүдийг дугуй, гуруулжин, хэлбэр дүрс чэжлүүлдэд тэгээд алхам алхмаар дэжилдэг. Саяхан бид нар ярилцаад байж исэн нэг ахмад. Гэтэл шатрын үлэг дээр гүү тэрэг тэмээ морь бэрсгээд ингээд 6 дүсийн хэлбэр чэжлээд тэгээд цаашаага тэр дүрсээр ингээд нүүдэг тэгш нүүдэг гэд ингээд л яваад тахлаар тэр хүүхд бол багаасаа тийм 6 дүрсийг ялгаа дээр нь тийм 3 дүржин бүр гэвэл хэлбэрхан болчихно шүү дээ тий. Тэгээд нүүдэл сураад ингээд явна гэдэг бол тухайн хүүхдд бол нилээн өндөр бас ялгас алгах бага насны 3-4 настай хүүхд бол нилээн том ойлголт өгдөг. Тэгээд шатрын спортоор явсан хүүхд бол ер нь өөр шүү. Суун нэгт суудалтай болно. Ямар нэг юмыг эргэцүүлж бодох чадвар бол бас өндөр. Араал нэг хүнтэй ярилцсан ч гэсэн нэг цаанаа суурьтай, альва юмд оролцохдоо бодолтой, төрүүлж бодол сэтгэдэг, дотроо төсөөлөн бодох чадвар нь хамгийн сайн хөгждөг гэж би ойлгож байна. Таныг энэ шатар бас амьдрал чинь нэлээд том багш болсон юм шүү. Нутгийн хүмүүс таныг санал болгохдоо бол бас нэг тиймэрхүү зүйл ярьсан шүү. Нууц шүү бол. Гайхаа. Би теннисний спортоор яваад тэгээд яг хотоо гадаа амьдралын бас нэг шаардлага гарсан л да. Тэгээд одоо гадаа тэгээд шатрын спортод орсноос хойш ер нь бас нэг миний одоо юу гэдгийг хувийн өмөжл гэдэг юм уу альва нэг юмд бас нэг уус үрдэ хандах юмыг нэг ер нь л нэг өөрөөр харах болсон. Шатрын спортоор явах осноос хойш үл тээ. Юу нэлж спорт хүнийг хүмүүж сургана л да. Тэсрэв дэвчээр спортоор хичээсэн хүүхдүүд бол шал өөр болно шүү. Ямар ч нэг ямар нэгэн хүмүүжлэг бол олж аав.
Манай нэвтрүүлэгт шатрын нэг багш бас орж ирсэн л да ярьжсэн. Бага насны хүүхдүүд шатар заах маш хөвжөлтэй гэд их хөвжөлтэй байдаг энэ. Одоо жишээ нөгөө хар хүүг энэ хүүг зааж өгөө шарын энэ юу вэ гэж охин гэсэн гээд. Тиймэрхүү хөвжөлтэй тохиолдол танд их байна үү? Гарнаа гарна тий. Нөгөө ноёны энэ бол янз бүрээр нэлээ шүү хүүхдүүд чи хаан гэн бэрсийг хатан гэж хин. Тэгээд тэрийн засах гээд бас сар шахуу болно шүү. Юу баг насны хөгч нөгөөдгөө нэг сурснараа л гэдэг. Тэгээд явсаар байгаа да энэ чинь бэрсэл гэдэг юм байна гэдэг ойлголтыг хэлэн л дээхгүй яг өөрийнхөө сурснаар л зүтгэж. Одоо хамгийн ойрын төлөвлөгөө зорилт ямар тэмцсэн юм бэ? Ойрын төлөвлөгөө одоо энэ жилийн яг автхан тэмцээ болчих. Тэ он гараад бид нар чинь цодгур үеийн улсын аварга, өсвөр үеийн улсын аварга. Аа тэгээд шалгарсан хөгтүүд маань Аз дэлхийн аваргад оролцох. Аа тийм зоригтой байга. Тэгээ энэ хүмүүс ерөөсөө нөгөө анх аймагта, орон нутгата нэг бүсдээ тоглож чи гэдэг байсан бол бид нар ч одоо улсад аа бүр Аз дэлхийд ингээ өрсөлдөнөсөн юм зоригтой л ажиллаж байгаа та. Дунджаар одоо тэмцээнд та нэг одоо тэмцээнд хичнээн хүнтэй баг явах уу? Нэг тэмцээнд бол би сая хоёр тэмцээнд дараа цагаан бэрс өсвөрийн шатрагчтай улсын аварга аа мөн баг нуурын тэмцээнд хоёуланд нь 20-20 хүүхдтэй бас. 20-20 хүүхдтэй оцсон. Тэгээ багараас чамгүй амжилт үзүүлсэн. Танд одоо эцэгчүүд шатар сурах сурахгүй нь хамаагүй энэ хүүхдийн нэг суулгаад өг, нэг томоотой болгоод өг гэж хандаж авчирч өгөх үе бий юу? Оо байна. Тий. Хүүхдүүд. Ер нь хүмүүс чинь тийм болцсон байна. Тэгээ шатруулах нь заавал тоглоод амжилт гарахгүй ш. Тэ энэ хүүхдүүд нэг суудалтай болгож өгөөч. Тэ бүр өрөмний өчгөө одоо ерөөсө хөдлөөд болтгоо. А тэр хүүхдүүд нэг шууд засрахгүй л дээ. 2-3 сар явна. А тэгээд ирэнгүүд Yuren мэдрэгдэн шүү. Би одоо нэг цэцэрлэгийн хүүхдүүдэд хичээл заачихад одоо тэр цэцэрлэгийн хүүхдүүд нэгдүгээр ангид орчоод байгаа байхгүй. А тэгсэн аав ээж нь юу гэж хэлсэн гэхээр нөгөө багш нар чи энэ хүүхд чинь юу яасыг гэдэг аав ээжээс нь асуудаг байна л да. А тэнгүүд манай хүүхд нэг шатрын клубд явж ирсэн юм а. Тэгэхээр бол тухайн анги дотор бол клубд явцсан хүүхдүүд бол ухаан шатар тав сурсан хүүхдүүд арай л анхаарал нь бол илүү нөгөө хүүхдүүдээс багшид мэдгэж шүү. Тэгээд тэр багш ухаан асууж ин гэсэн үг аахгүй тий. Та шавлаа хожигдж исэн тохиолдол байна уу? Оо байгаа баха. Би шавнартаа бол ерөөсөө би ч өөрөө нөгөө тенсний хүн байсан учраас бас шатрыг яг лаг мундаг тоглодог гэж хэлж болохгүй л дээ тий. Зүгээр хүүхдүүдэд заа харгын хувьд би хүүхдүүд заач өч чадна гэж боддог тий. Сургалтын дээр яваад ороход цэцэрлэгт орсон юм шиг надад яг үндэ хэсгээ хугацаанд тэр халуун орчин төвхтэй санагц. Багшаа энэ буруу идчлээ, энэ миний хүүг ингэчлээ, тэр бирсийн манд ихцэн гараа авцсан, гараа барьцсан гэдэг юм ерөөсө тал талаас нь ингээл нэг жоохон цэцэрлэгийн насны хүүхдүүд бужигналдаад талсэн л да. Тэгээд та заримдаа залхатгүй юм уу? Гүй гүй одоо би чинь тэрийн л засах, тэрийн л ухаан сурах гэж л шатар зааж байгаа шүү дээ. Тэр алдаа, тэр гашгир шуугж байгаа. Бид нар ч одоо сүулдэ бүр гашгирхаа болон нэг нэгээрээ гараа өргөөч юм уу те. Аа багшаа гэдэг ингээд дараалт. Одоохондоо бол дөнгө шин орч гад байгаа учраас бас арай л нөгөө зэгцэр суудлаа олж амжаагүй те. Яван чангарч байна. За ингээд Монголын ирээдүйд оюунлаг иргэнийг бэлтэж байгаа Инхбаатарагштай баярлаа. Урилгын маань хүлээ авсан. Тэгээд Сүхбаатар аймгийн хаан багнаас танд энэ бэлгийг өгүүлсэн. За мөн бидэнтэй хамт аялж яваа. Татканам эмнэлгээс гарын бэлгийг өгч байна. Баярлалаа танд ажлын амжилт хүсье. За спортын өндөр амжилт хүсье. Өндөр амжилт хүсье. Анх надад Инхбаатар багшиг аймаг орон нутгаас санал болгохдоо яг хүн алдаж явах үе байдаг шүү дээ тийм ээ. Аа нэг юм арх удаг залуу байсан. За дараа нь ингэж засраад одоо ийм амжилтад яваа гэсэн. Гэхдээ бид тэр өнгөрсөн үеийг ярихыг хүссэнгүү. Ягаад гэвэл энэ амжилтын тухай, ирээдүйн тухай тийм ээ. Тэр Бяцхан Сүхбаатар аймгийн Бяцхан үрсийн тухай сайхан яриа өрнсөн баха гэж найдаж шүү дээ. Тэр оюуны хүч илүү юу? Биеийн хүч илүү юу гэдэг дээр би үргэлж оюуны хүч нь илүү байдаг байха гэж боддог. Ягаад тэгэхээр бидний бие эрхтнийг оюун ухаан маань захирч байдаг учраас тэгэхээр оюуны спортоор хичээлнэ гэдэг бол ер нь бол хамгийн чухал спорт юм болоо гэж бас бодож явдгийн. Тэгэхээр их тийм сайхан олон хүүхдийг нь оюуны спортоор хичээллүүлж тэр насан туршдынхын тэр хүүхдэд амьдралд нь болоод оюунд нь хөрөнгө оруулалт хийж байгаа их чухал ажлыг ил гүйцэтгэж яваа ийм багш юм байна даа гэж ойлгож ийм сайхан зарчим байна.
Нөгөө чухал ажил гэж жоохон хэлсэн. Би бас хэцүү ажил гэж хэлмээр. Шатар өөрөө төвхтэй, хүүхэд өөрөө төвхтэй. Тэр төвхтэй би тэр төвхтэй хүнд яаж зааж сургах? Тэгээд их богино хугацаанд гээд багш сая өөрөө амбардам хэлж ийн л да. Би бол заачнаа. Өөрийн гэсэн арга байна. Хүүхдүүдтэй ажиллаад ингэ сурцсан дадал туршлага байна гээд. Тэгээд энэ нэрх ажлыг ламжуулж байгаа юм хүн байна. Тэгээд тэр амьдралд алдаж онсон байж болно. Өнөөдөр хэн байгаа нас их энэ нэгд бол их чухал. Цаашдаа бас яаж өсөж дэвжих. Тэгээд тэр олон хүүхдүүдийн төлөө. Тэгээд тэр нь бүр явж яваад явсаар явсаар бас нэлээд том зориг болж штэ. Сүхбаатар аймгийнхны, Сүхбаатар нутгийнхны яг тэр гоё оюунлаг, залхамж халааг бэлтгэхэд суурийн гоё сайхан дэвсч өгч байгаа юм л багш байлаа. Амьдралд алдаж явах үедээ өөрийгөө ялсан байна тийм ээ. Тэгэхээр өөрийгөө ялсан энэ ялтаа одоо бяцхан хүүхдүүдэд яаж өөрийгөө ялж, яаж өөрийгөө суулгаж, төлөвшүүлж сурах вэ гэдгийг зааж яваа юм байна. Энээс илүү надад сонирхол татсан юм нь теннисний спортоос шатрын спорт руу одоо шилжчихсэн. Тэгээд чамгүй амжилт үзүүлээд энэ олон бяцхан хүүхдүүдийг маш сайн бэлтгээд явж байгаа нь үнэхээр сонирхол татлаа. Тэгээд цаашдын спортын өндрөөс өндөр амжилтыг л хүсмээр санагдаж байна. Одоо харин Сүхбаатар аймгаас бэлтгэж байгаа нэвтрүүлэг ихээ сүүлийн зочныг өрөх гэж байна. Энэ хүн бол давхайн дугар сүрэн гэж хүн. Тэвэр дүүрэн ховор нандин юмтай л орж ирэн дээ. Ярих сани ихтэй, хуйчлах зүйл ихтэй, тэгээд өөрийнх нь амьдрал хандах хандлага, үзэл бодол туулж ирсэн амьдрал гэх тэр чигээрэл их олон сони сайхныг бидэнд уудлан дэлгэнэ гэдэгт хэрэгэлцэхгүй байна. Тэгээд уг нь бол багш мэрэгчлээ хүн, тэгээд их олон зүйлийг амьдралдаас хийж туршиж оролдож үтсэн. Одоо харин жинхэнэ тэр археологийн салбарт л одоо хүчин зүтгэж байгаа юм хүн юм байна. Ингээд давхайн дугар сүрэнг хамартай өрөө. Манай ариун гэрэл миний цачин Дарьганг суманда байгаа л гэсэн. Аргагүй л одоо нутгийн хүн энэ түүхийн ховор үнтэй одоо үнэлж болшгүй энэ олдруудыг харахад хайрцагнаас нь харахад сонирм байл та. Эртний одоо бидний аавын өвөгийн хэрэгэлдэг байсан сахлын машины хайрцаг одоо энэ жишээ нь шибрицний хайрцаг байж ах жишээтэй тийм ээ. Тэгээд та энэ олдруудаа бидэн сайхан танилцуулаач. Чулуун зевсгийн үе, хүрэл зевсгийн үе гээд үе үеэрэл байх шиг байна. Юу ч танаа нутгаас гарсан олдрууд уу? Тийм ээ. Тэгэхээр Дарьган Сумбал, Дарьган нутаг гэдэг бол Монгол орны үзэсгэлэнтэй сайхан газрын нэг гэдэгт одоо хинч маргахгүй. Тэгэхээр энэ үзэсгэлэнтэй сайхан газар чинь өнөөдрийн бядандны үед байгаа юм уу? Бядны өвөгдөөсөөс үед залгамжил ирсэн газраас байгаа юм уу гэдгийг одоо түүхийн энэ олдруудаас бас тодорхойлж байна л да. Жишээлбэл чулуун зевсгийн одоо дээд үе, дунд үе, шинэ үе гэдээ ярих юм бол бүр 800 мянган жилийн тэртегээс тэгвэл 800 мянган тэртегээс л одоо хүмүүс энэ Дарьган нутагт амьдэрдэг байж өөрөө хэлбэл хүн амьдрах таатай нутаг байсан юм байна гэдгийг л одоо баталж байгаа гэж би бодож байна л да. Тэгэхээр тийм сайхан нутагт амьдарч байгаагаараа би бахархж байна. Дарьганчууд одоо бол бас тодорхой хэмжээний их азтай улсууд байна л гэж би өөрөө бодож явдаг да. Энэ бол юу ч биш. Гэрт нь бүр маш олон юм байгаа. Бид авчирч дийлээгөө үлдээсэн. Тэгээд нэвтрүүлэгтээ ураад гэрт нь зориод ицсэн тэр сурвалжлагыг хамтдаа харчаад энд дээр ярилцъя. Зарим нэгэн одоо үнэт зүйлсийг одоо авч явах боломжгүй учраас энэ гэрт нь сурвалжлах хийж байгаа маа. Ингээд давхаан дугар сүрэн гэж Дарьган сумын уугал юм багш хүнийг гэрт нь ирсэний юм аа. Тэгээд зөндөө олон юм байна. Хамгийн гол нь дугар сүрэнгүй үзэгчд маань сонирхолж ярих л их чухал байна да. Тэгэхээр Дарьган нутагт маань бүр одоо чулуун зевсгийн төрөө үеч гэдэг юм уу, дунд үе, шинэ үед хүмүүс амьдарч байсан ул мөр түүхийн ийм ховор олдрууд бол энэ Дарьган сумын нутгаас олддог л да. Тэгэхээр хамгийн гол нь энэ чулуундаа энэний үн цэндэн байгаа биш. Гэхдээ энэ дахин давтагдчихгүй бөгөөд юу юм да? Хүмүүс энд амьдэрч байсан юм аа. Бидний өнөөдрийн энэ Дарьган нутаг сайхан нутаг гэд магтаад байгаад нь ан амтэн хүн амьдрах таатай орчин байсан юм гэдгээр нь л бахархаж байгаа юм да. Дарьган нутгийнхаа тий. Тэгээд нэмж хэлэхдүүлвэл би өөрөө эрдэм шинжилгээний судалгаа шинжилгээний ажилт юм биш. Зүгээр сонирхчдийн байр сууриас ярихт бол энэ Дарьгангийн одоо гал туулын чулуу байна. Тэргээр ч хийсэн юм байна. А гэтэл за боржингоор хийсэн ч байна. Янз янзын чулуунууд байна. Гэтэл энэ жишээлбэл энэ эднийг элсийг чулуу болгож байсан тийм технологи байсан юм болоо гэж бодоод байгаа шүү дээ. Тэгээ энийг үл одоо судал мэддэг хүмүүс чинь мэрэгжлийн хүмүүс ядчих юм бол үнэхээр л одоо элсийг чулуу болгож байсан юм технологи бас Дарьгангад байсан юм байна гэдгийг л одоо эндээс
харж болох байх л гэдэг тийм санал байга юм да. Цаг хугацааны хэмжээ гэдэг зүйл их үнэтэй болчиход байна шүү дээ. Тийм ээ. Хичнээн мянганы тэртех зүйлүүдийг доод тал нь л ихэд л одоо 3 манай энэ одоо он тооллоос өмнө 3 мянган жилийн тэртех юм байгаа. Чулуун зэвсгийн шин үе гэхдээ 3 мянган жилийн тэртех юм л гэж. За энэ жишээлэл сая гэртэй хад үзүүлсэн юм аа нэг 6000 жилийн настай гэдэг нь археологийн өөрсдөө тогтоогод танд хэллээд өгсөн юм байна шүү дээ. Тэгээд тийм мэрэгжлийн үн тогтоосон. 6000 жилийн тэртээ хэлээд байна даа л гэж. Аха, гэр бүлийнхээ үний амт хоёулаа ингэж мөр хилтерхий бүрийн цуглуулж нөр их хөдлөмөр гаргаж ингэж босгосон. Тэгээд ингэ скотчтод баар хэлбэрийг олчод байгаа нь юм л да. За, гэр бүлийн тань үнтэй бас уулзаж яриа дэлгэмээр байна. Одоо гар бие оролцоод хоёулаа хамтдаа л явдаг гэж байна шүү дээ. Хоёулаа нэг таяг толчих нь тэр өнөө доошоо тэр бүгд тонгоохгүй байхаан таягаар ангиж явахгүй юу. Тэгээ манай гэр бүлийн хүн залхиодлсны одоо өглөө эрт болсон хөлн хөнгөрч гисэн байна. Миний зочин давхайн дугар сүрэнгийн гэр бүлийн хүн Намжил Самбуугийн Цэвэлмаа гэж энэ хүн. Дөнгөж сая зочин маань ярьж байсан хоёулаа салхи гарахаар баярлаад нэг нэг таяг тулч аваад явдаг гэд сүүлийн 10-аад жил 10 гаруй жил ингээд нэг гэр бүлийнхээ үний сонирхлыг нь их сайхан хөвчөөгөөд тийм ээ. Дэмтэй ингээ хоёул хоёлаа явж байгаа нэг сайхан юм аа. Ер нь ингээд хэцүү юу? Та бүр тэр нарийн ширээмийг ярьж өгөөч. Жишээлбэл тэр 6000 жилийн настай варыг хэлбэр жижигхэн жижигхэнээр нь цуглуулж наасан эвлүүлсэн гэсэн. Одоо ер нь их жижигхэн зүйлийг олж таних, тэрийгээ олж юм болгох, тэгээд их сайхан энэ үнэтэй юм байна гэдэг нь мэднэ гэдэг бол их чухал биз? Чухал. За би бивэл өвгөнтэйгээ хоёулаа хавар ингээ салхидлоод ирэнгүүд хоёулаа. За одоо хоёулаа майхнаа аваад тэгээд хоёулаа амттай яахан идэж явах тийм юм зэхэж яваад нэг халуун савандаа цай хийж яваад тэгээд хоёулаа одоо энэ эсэл айгүй юмтай юм уу гэдэг сардгий. Тэгээд тэнд очиж хоёулаа буучхаа тэгээд л жоохон таягаараа ингээд юм ярамгүй шүү ингээд готчоод ингээд үзээд явах лэр ийм жоохон жоохон ийм юмнууд гараад анхул энийг үл одоо би тэр гэнтгэн эргэний дэргэд очиад зогссон чинь ийм нэг олон жоохон жоохон хээхтэй ийм баар шиг юм бих. Тэгэхээр энийг аваад ингээд сонирхчихсан чинь хөнгөн ийм нэг л аштайхан санагдаад байнгуд нь хажуугаар нь элсэн чинь зөндөө ингээд элсэн дээгүүр ингээд тарчихсан ингээд чулуу шиг юм байсан юм байна. Тэгээ гэсэг гэсгээр нь аваад түүгээд энэ гэлгар уутанд хийгээд нөгөөтгөө бүр зөндөө олон болчихд. Тэгээ ирээд эвлүүлэх гээд яасан чинь бас хагсан дутчихсан. Тэгээ дутангууд нь эргээд хоёулаа явсан. Эн чи юу нэ эвлж болмоор юм бэ шүү дээгээд баг талын эвлүүлчихэд эргэж очиод тэгээд дахиад нөгөө элсэн дээгүүрөө явсан чинь оо энэ тэндээс бүр зарим нь бүр нилээ хоол ингээд 2 метрийн зайтай тийм газар энэ төр байсан. Энэ тарчихсан. Таны цаг хугацааны үед хэлж өгөөч энэ варыг жишээлбэл ингээд эвлүүлэхэд хэдийн ирийн хугацаа шаардсан. Одоо тэгэл цуглуулахаас эхлээд л дараа нь ахиж чаад эргэж чаад ахиж хайгаал. Тий ахиж хайгаал. Ер нь өдөрж ингээл юм болсон. Энийг юм бэл эвлүүлэх гэж. Ингээд нэг жоох юм. Тий. А цуглуулах гэж үл хэд тон гэл юм болсон тий. За ингээд баярлалаа. Таны гэр бүлийн үнийг аваад Гангнуур руу явна да. Тэнд очиж сайхан сайн сайхан яриад илгээж сууж танай нутгаас бэлтгэх нэвтрүүлгээ үзэгч олондоо өргөх юм а. Танд сайн сайхан хүсье. За баярлалаа. Та нөтчихсэн. Нөгөө эд мэдхгүй хүн эдийн нэр гутаан гэдэг шиг юм учир мэдхгүй хүн бол за зүгээр нэг чулуу байна, төмөр байна, зэвэрсэн төмөр байна, тийм ээ. Нэг зүгээр л нэг энгийн чулуу байна гэж харах зүйл. Гэтэл энэ бүхэн цаанаа их нарийн учир утгатай байдаг. Түүх өгүүлж байдаг гэдгийг л одоо би тантай танилцаад сургалцлага хийхдээ ер нь мэдлээлтэй. Манай нутагт одоо ийм чулуу хүүхд тоглоод байдаг болохоор нь хүмүүс тэр үед анзаардгүй байх. Тэгээ би нэг удаа Улаанбаатар хотод очиад түүхийн музей үзэж байсан чинь ийм чулуун зэвсгийн үеийн юм гээд одоо үзмнүүд байсан. Тэгэд нэмж хэлэхэд энэ чулуун зэвсгийн олдор хаанаас олддгийм бэ гэхэлэр газрын зураг дээр тэмдэглээд Скватра аймгийн Дарган сумын молцгой хэлсэнд байдаг. Бос тэндээс олддож болдог гэж. Тэгэл ирсэн одоо 10 хэдэн жилийн өмнөх тэгэж хайж ихэлсэн. Тэрнээс өмнө л одоо ийм надад таарчил байсан байтаараа. Тэгтээ тэрнийг анзаардгүй байсан байхгүй юу? Одоо мэддэг хүмүүс бас зарим хүмүүс над зөвлж ярьж ийсэн. Тэгээ чулуун зэвсгийн одоо тандвал бол дунд үеийн шин үеийн юм байна. Дараа нь хүрлийн үеийн одоо хүрл зэвсгийн олдуур байна. Тэгээ бүр сүүлдээ одоо нэг 13 дугаар зууны үед ч юм уу одоо энэ төмрийн хүдэр хайлаад дарингад хайлаад тэгээ төмөр зэвсэг одоо ахван хэрэглээний зүйл гутагч байдгиймүү хадаас
аль эсвэл одоо нум сумны зэвнүүд хийж байсан. Энэ нь бол ангийн зориултай ч байгаа, мөн байлдааны зориултай ч байсан байх гэж одоо энд байна л да. Тэгээ энэ дотроос би нэг зүйлийг онцлоод хэлье. Энэ хадаас байна. Энэ хадаасыг үл ингээд нэг үзүүрийн ингээд дугаргайлаад ингээд дээр нь тав болгосон. Тэгээд одоо буцаа сугардгүй юм эргэн хадаас. Өөрөөр хэлбэл шүрүүф юм уу да? Тэгээ энэний чинь үл одоо сүүлийн үед л энэ гадад ирээнээс л одоо энэ шүрүүф эргэн хадаасууд чинь их хэмжээгээр авчирж байна. Тэгээ энэ чинь айл хэдий 10 одоо 3 дугаар зууны үед ч юм уу ингээд монголчууд тэр дундаа дарингчууд хийж ирсэн юм байна. Төмрийн хүдэр хайсан уул мөр байдгийм штэ. Тэгэхээр төмрийнхөө хүдрийг одоо өөрснөө хайлаад ямар ч байсан ойр зуурийнхаа ахуй хэрэглийн зүйлийг дарингчууд бол хийж байсан юм байна. Чулуун зэвсгийн үед ч хийж байсан юм байна. Хүрлийн үед ч хийж байсан юм байна. Аа төмрийн одоо энэ төмөр ч одоо бас хайлаад юм хийж байсан юм аа гэх. Тэгэд бидний өвгдөөс бол ийм л одоо хөдөлмөрч, ийм ухаалаг, ийм хүмүүс байсан юм байна гэдгээр л багтж байдаг да. Одоо ялангуяа тэр хадааснаас эхлээл харахад л ер нь түүх тусгаар талаас нь тэр за энэ ховор олдвор талаас нь тэр ер нь баг музейд байх ёстой шахуул юмнууд харагдаад байна л. Алтан овооны дахлаг, төрийн дахлагтай болсны 100 жилийн ойгоор бас нэг эсгийг тавьсан. Тэгээд бас телевиз бас хүмүүс, хувь хүмүүс энтэр сонирхоод бас энийг зарим нэгэн хүмүүс үл мэддэг болсон тий. Гэхдээ дэлгэрэнгүй биш. За жишээлбэл энэ бол адилхан одоо чулуун зэвнүүд байна. Эднүүдийг одоо 1 2 3 4 гээд оруулах юм бол ер нь нэг 1000 гар юм байгаа шүү надад. Тэгэхээр та ер нь иймэрхүү зүйлүүдийг цуглуулаад эхлэхээр яа харахгүй өөрөө ингээд бүр эртний түүхийг судлаад л эхлэнэ. Чулуун зэвсгийн ч юм уу холбогдох ном юмыг бол бас өөртөө олдсныг бол уншин л да. Тий. Тэгэхээр энийг нь цуглуулахад хамгийн гол нь одоо энийг нь цуглуулж ирж хайж байх нь тийм одоо сэтгэл санааны таашаалтай гэр бүлийнхээ үнэтэй хоёулаа нэг том одоо одооныхоор юм бол нэг том аялд Бээжин утаа ч гэдэг юм уу хаач гэдэг юм явахтай л ажиллах нь да тэр энэ үгээсэн тэр нь л одоо их таашаалтай байдаг бид нэг хувьд бол тийм хаврын уйлдралыг би хөрчөөдтэй хаалгатай гэж боддتي хамгийн их ядардаг сүлддэг өвддөг тэгсэн чинь хавар болохоор сэтгэл нь гээлзэл хантайгаа ойлоо машинда сууж аваад эднэрийгээ түүх гээл яваад өгдөг гэж энэ хоёр ч хавар болохоор эрэх нэгдүгээр салхиодлж юм ил гарна хоёрдугаар нь өв сурмлын мал идээд одоо тэгээд хагдраад бас арай өнөө юм олдоход эрэхэд амар хялбар болж байхгүй юу? Тийм учраас хавар одоо хашаа чимдээ өвгөн хүн чинь салхи хөдлөөсэ гэж бодоод салхи хөдлсөн шөн одоо сайхан сэтгэл хангалуулаад өглөө эрт босоод оо ерөөсөө одоо хөл хөнгөрч гин дээ. Дуур сүрэнгөө бүр зөөдөлдөг гэсэн шүү дээ. Олж гин гэж. Юм олж. Сайхан сайхан юм олж гин. Тэгээ манай хань бүр донтцсон гэж түр унта ярьсан шүү дээ. Хань чинь бас ямар мэрэгчлээ үгүй юм бэ? Ягаад тоо ингэ гэдэг багш үн л дээ. Тэгээд яг хуу. Тэгээд Петрч одоо олон жил одоо залуу хүүхд тахгаасаа нөхрөлж олон жил хамт байлаа. Тэгээд стайл бивиндээ уулссан гэхүү дээ. Тий. Тэгэхээр одоо бивинийхээ ямиг дэмжин л дээ. Мэдээч тий. Энэ нэлээ олон төрлийн зэв тийм ээ төмөр идэллүүд байна. За тэгээд чулуун зэвнүүд энэ өшөөдөр цаана хайрцагнууд юу байна аа юу? Бүр их нарийн хөөрх юм биш дээ. Жишээлбэл энийг зэвийг л би гайхдгий. Чулууг чулуугаар ингэж уралж хийнэ гэдэг бол энэ дэндөө нэмгэн хэдхэн миллиметрийн зузаар. Тэгэд энийг одоо ямар чулуугаар энийг ингэж хийж чадах ийм сайхан дэг шимтэй ингэж хийж чадж гэнэ вэ гэдг нь бас гайхал төрүүлдэг юм л да. Та тэгээд алдруудаа их хөөхөн гээд хүүхэд шиг ярих юм тийм ээ. Хөөхөн хамгийн хөөхөн энэ гэж ирээд л. Тэгээд таны энэ алдруудаас ер нь гадаадын жуулчд юм уу хүмүүс авъя өгөөч худалдаж авъя гэж ирэх юм уу? Гэн үзэжсэн хүмүүс нэг 100 ширхгийг нэгийг нэг 5000-аар дүүгээд өгчихгүй юу гэдэг хүн гойж ясаа. Би өгөөгүй тэгээд яах вэ? Одоо хамгийн гол нь ингээд та цуглуулсаар л байх уу? Одоо түрүүнд манай ганц хөлтэй хэлсэн энэ баг музейд байх хэрэгтэй юм хувь хүн дээр байгаад байгаа юм биш үү гэд. Яах вэ? Энийг одоо хэрэгцээтэй музей энэ төр авъя гэд үнэхээр одоо олон төмний гүртэл болгож дарыг нутгаа магтан дуулахд хэрэг болно гэвэл би энийг нэг харамлаад энэ төрэгэд байх музейд энэ төр өгч болно шүү дээ. Одоо энэ нь бол тэргүй яагаад байх юм байна. За би өөрөө одоо музей гаргана гэвэл тэр байр савн чаа байдгийн билээ одоо
тэр юм чи тийм амаргүй шүү дээ. Хан жагсангийн зочин Монгол улсын ерөнхийлөгч Элбэгт Оржгүй аягыг урьсан гэд түрүү ярьсан. За түүнтэй адилхан таныг бас нутаг орныхын тань Монгол улсын анхны ерөнхийлөгч очир утгын имэйлийг хийсэн гэж ярих юм билэ. Та тэр түүнийг бас яриач. Хийсэн. Тэгтээ би одоо тэр үед миний нэг үе тэнгийн нэг найз Жамсрангийн Дамгинж явуулж нэг одоо миний бас ойр дотн байдаг бид хоёр үерхэд нөхөрлөдөг тийм нэг бас дархан. Тэр үл бас тийм зүгээр бүр суур удмын дархан хүн. Надаас илүү дархан хүн. Тэр дархантай хоёулаа хамжиж одоо ухаан дөрвөн даруулга байна гэхэд нэг зургаар хийсэн. Гэхдээ хоёулаа дөрвийг 2-2-аар нь дуурсан. Бид хоёрт одоо 2500 2500 тэр үед чинь бутлахын мөнгөөр 8 хийдэг байсан юм чинь. 2000 төгрөг гэдэг чинь одоо нэг хэдэн төгрөг вэ? Одоо ээ мэдхгүй. Эдэн сая байлгүй дээ. Тэгээд очир утгатай та бүр нэг бишэлч нэг уулзсан байл шүү. Намайг нэг очихлаар очиод нэг надтай уулзуулаарай гэдэг тэр уулзуултаа хэлсэн юм билээ. Тэгээд би энэ готод очисон чинь тэр засгийн газрын ордонд өрөөнд нь орсон. Гоё хүн байсан. Одоо ерөнхийдөө таг тулж гар барьж уулзаж үг ярина гэж одоо би яаж бодох вэ? Үнэхээр гоё байсан надад. Тэгээд танд юу гэж хэлсэн? Тэгээд очир утгаа одоо надад чамд одоо хэрэгцээ итээ юм байна уу? Одоо надад санал хэлээч гисэн. Би одоо бодвол нэрлэгсэн ч юм уу яасан ч юм тэр үед ч бас нэг тэр юм олзом олзын чинь нэг бас л нэг тийм нэг л их хайхгүй байсан тийм жоохон мангардуу уу байсан юм уу да. Тэгээд тэр хэрэггүй надаас ингэж асуусан. Одоо хотод ирд байнга ирдгөө орон суус хэрэгтэй юу гэж асуух нь би хэрэггүй аа гэж хэлсэн. Тэгээд гэхдээ ямар нэг юм хилдэл гэсэн. Та юу гэж хэлсэн бэлээ? Намайг нэг гожи нөхөр яасан сони хүн бүчээ аль юу наад нэг ямар нэг юм хэлэхгүй юу гэдгсэн. Тэгсэн чинь ичихгүй шүүд. Тэгтэр би ичихгүй наад чек калявар л хэрэгтэй гэж байна. Орон суу захуу гихтэн хэрэггүй гэсэн ирнэ. Бүр шалаад болохгүй хахаар нь. За тэрвээ та надад юм бэлгэх гээд байвал тэр чек калибр хэрэгтэй байна гэдэг. Тэгээ орон тэр нь гэрт нь байлээ. Над гэрт байгаа. Тэгээд тийм сайхан хүнтэй төр засгийн маань одоо удирдах байсан тэргүүн тийм хүнтэй ингээд өрөөнд нараад уулзах тийм том өндөр одоо жавшаан тохиолдсон. Тэгээд бодвол одоо тухайн үедээ одооныхтай үл энэ тэр үеийн дарханы юм чинь бас арай өөр шттэ. Одоо бол бүр л уран хийх байх. Тэр үедээ одоо тэг би боддгийн. Гэхдээ ер нь одоо ер нь ямар шиг юм хийж өгсөн юм бол да ер нь айгүй шиг юм. Эргээд харах юм зингээд бас жоохон тэгжил боддгийн. Одоо та тэгээд ядч нэг орон сууц авдаг байж 7 хүүхдтэй үн чинь те. Авдаг байж тэ гэж бодогдохгүй юу? Одоо тэгтээ тэртээ тэргүй тэр чинь өнгөрсөн юм. Тэрүүн тарамсдгүй. Би харин тэрүүн тарамсах нь хэрэггүй уулцсандаа л бахархаж одоо явдаг. Дуурсангүй. Одоо энэ ярианыхаа дундуур та их сайхан баяу хөөр хөгжмөд уургаж чинь ганг нуура баясгаж бид ч гэсэндээ бас их урт удаа ярианыхаа дундуур дуутай хууртай байхаар их сайхан баяртай байдгийг. Тэх үү? Итгэлийн хамт олон ч гэсэн баясна. Нэг канон дээр итгэл баяны нэг хэлсүүг байдаг ч тээ. Голдон цэгтээ нь хээлтээ хажуудаан цэгтээ нь унахдаг уу ном мэддэг хүнд чивэл ичмээр дамшигдаа гэдэг. Тийм учраас нэг хөгжим энэ төр дарах нь одоо бэгтээ яах вэ юм. Тэгээд хамаагүй би ямар чаддаг одоо их сайн хөгжим чин гэж хэлээгүй нэг дөнгөж ая аруулах төдий дэнтэр ганг нуурын ганг дорцрын гэдэг хүний хөгжим ганган байгаль гэдэг нэг хоёр адаг яачаа. За тийм. За тийм. За энэ ч одоо яах вэ? Энэ осор масор нь явцсан дээ. Тэгтээ яах вэ? Хитэд эндийг бүжиглэх үү? Үнэхээр сайхан тоглож байгаа юм зү? Хой тоглож байна шүү дээ.
дуурсрангаа өөрөө бол 5 хүү 2 охинтой хүнрөтгөн айлын аав хүн. Тэгээ хүүхдүүд нь бүгдээрээ сургууль, номын мөр, ажил амьдралаа хөөгөөд ингээд гараад одоо хөшөнтөг ойлаа даргангийнхаа төв дээр ингээд амьдраад ингээд сайхан үнэтэй зүйлийг олдурлаад ингээд амьдарч байгаа. Тэгээд нутгийнхаа залуучуудад, ирчүүдэд эдгээр хандаад энэ Ахмадын хорооныхоо нэрийн өмнөөс их сайхан сайхан урайлгуудыг гаргаж одоо тухайн тухайн тий нилээх ажил болгоод юм байна. Тэгээд би бүр зориуд энэ цаасан дээр хөвлсөн анхаарахад илүүдэхгүй одоо олон нийтдээ залуу үеийнхэндээ хандсан тэр их сайхан сургаал зөвлөмжүүдийг ингэж авчруулсан. Яг л дээ. Ганц нэг санамж зөвлөгөө тавьдгийн. Тэгээд би өөрөө бас нэг Ахмадын хорооны даргын сонгуульд ажилтаа болсон. Тэгээд тэр албанаа тушаалаад ашиглаад бас ийм юм Ахмадын хороо гэсэн санаа гаргадаг байх. Жишээлбэл одоо нэг мэд байна шүү дээ. За хүмүүс юу байна гэдэг. Юуч вэ гэж бүр гойлох шин царайж байна. Тэгэхээр энийг л эрх мөнд залуус дүү нараа хэн нэгэнтэй мэдлэгтэй сайн байна уу? Сайхан энэ ч өвөл гаргасан байхгүй юу? Сайхан өвөлжж байна уу гэх мэт Ахмад хүнийг бол таны би сайн уу гэж хүнд сайхан сэтгэл төрүүлэхээр мэдлж яньсгая. Юу байна гэж мэдлдэг чинь тэр хуйл ус 8 хийдэг. Хулгайч гуйлагч нарын мэдлэгэн шүү гэдгийг анхаарахд илүүдэхгүй. Бусдад сайхан сэтгэл төрүүлэхээр мэдлцгээ шин ондоо бэлэг барий. Санамж гаргасан ахмад хороо. Энийг ингээд наачхав. Тэгээ энийг дэлгүүрийн үүдээр наачхав. Нилээ хэд хонож байгаа л ураа хийсэн байдгийг одоо дурлаад. Үгүй ээ, сайхан одоо мэдлэг хүндлэх сайхан ёстой ард юм шүү дээ, тийм ээ. Тэгтээ тэр хуйл ус 8 хийдэг нэгд бугын чив зардаг ч юм уу? Эн машины тол бүтээлэг хулгай хийдэг юм за юу байна гэхээр надад нэг юм байна. Сум зардаг ч юм уу одоо тийм юм байх. Бус газар ямар байдгийг би мэдэхгүй. Манай дарган суманд маань ер нь малчтын одоо хотод жордлонтой байвал ховор штэ. Тэгэл одоо чи яг юм илүүгч болсон юм уу? Нэг алд алдлаад нэг нойлын цаас хөвсөн одоо тэгэл эн тент бизнес гал гавчхналдаад гүйсэн тийм нэг гачин. Эсвэл өвөл үүлдэндээ шээс алдаад ингээд шаралчсан байх. Энийг жоохон засаасай гэж боддгийг. Тэгээ малчтай эх орныхон эдийн засгийн хүнд ачаанаас үүрлцэж яваа. Өрх гэрийнхээ ам амьдралыг дааж байдаг эрхэм та энэ онд дараах зүйлийг хэвшүүлнө үү гэж. Нутаг нэг нутаг ууцаан цэвэрлж дүүй. Өвөлжөө цуслаандаа жорлон ашиглаж байхыг уриалж байна санамж гаргасан. Тэгээ одоо айлын өвөлжөө гэдэг нь адууны толгойн яс архины шил хоёр галайж байна шүү дээ. Тэгээ энийг нэг сум руу орохдоо аваачаад хогийн үнсэн дээр хайяачгүй юу. Мартиг магтаж байгаа л матцсан байна шүү дээ. Мартин 8 нараар гаргасан. Энэ Мартин 8 нараар гаргасан ард иргэдээ ачлад цагаан сүүгээрэн дайны дэлхийг ундаасан эх эмгтээчүүдийн эв санааны нэгдлийн өдөр 3 дугаар сарын 8-нд хань ижил найз нөхөд ойр дотныхоо хүмүүсийг нохоо идэхгүй харуусаар дайлахгүй байхыг уриалж байна. Цараа гатуудсан байхаа. Нэрэл тэр архи чинь нохоо тоож долоохгүй шүү дээ. Ер нь гэхдээ энэ үндэл би ингэж хэлдэг юм л да. Одоо арай халуурсан болох уу? Хэрэггүй л гасчихараа дөөнөр мэн. Хүүхдээ хүний баасыг нохоо очоод идчихдэг. Чиний энэ голд байна уу? Соён байна уу? Ерөөсөн архи нохоотын савант хийхдээ идэхгүй шүү дээ. Архитай жоохон тэмцэж байгаа. Зөв нь хөдөөвлөл энэ залуучуудыг бол архил ажил амьдралынх нь хамгийн дайсан болж байна шүү дээ. Одоо тэгээд та тэгээд нутгийнхаа хідэн залуусыг архинаас татгалзуулаад байгаа үлээ. За яг би өөрөө татгалзуулсан гэвэл одоо хаашаа байдгийг тэгтээ яг өөрсдөө сайн дураар татгалзуулсан ахトゥ сад нэмжлэгээ юу хийсэн өнгөрсөн жил нэг 16 хүн энэ хамрын хийдэд аваачч аялуулсан юм л да. Тэнд мөрөгж төгсөн юм байгаагүй. А тэр нь яаж ийм нөхөр тодорхой хэмжээний тийм хамт олон бий болог биевинээ бас хяналт тавьж яг биевнээс ичид зовж яг биенээрээ багтахчээ гэж ингэсэн юм. Энэ жилийнх нь ээлж одоо л ингээд явна. Бас хэдэн хүн байна? Бас нэг одоо бол 20 гаруй хүн бүрдэгдээд байгаа. Тэгээд зарим нь бол одоо ингэж хэлдэг. Би одоо ингээд гарахгүй байгаа шүү. Дугараахаа одоо намайг бүрдгээрээ би одоо ингэж байгаа та хяналт тавиарай энэ гэж намайг тэгдэг. Тэгээд одоо бас энэ үнд нь баярлдгаа би хөөрч байгаа. Их л баялаг сайхан амьдарч байгаа юм сайхан хүн байна лээ. Тантай танилцсандаа их баяртай байгаа. Тэгээд үзэгч олон маань ч гэсэндээ ийм сайхан хүн Дарганг суманда ажиллаж амьдарч байгааг нь одоо мэдж авлаа. Тэгээд таныг урт удаа насласаа, эрүүл инх байгаасаа илүү олон зүйлийг одоо амьдралд бас бүтээж бидний бахархал болж биднийг дагуулж амьдраасаа гэсэн эрүүл өргөж энэ удаагийн ярилцлага өндөрлөё. За баярлалаа. Эрүүл шингэгээ. За баярлалаа. Та нарт ч гэсэн одоо бас уран бүтээлийн олц ариунтай олон түмэнд одоо сайхан мэдээлэл хүргэж байгаа энэ буян төлөстэй их өндөр амжилт гаргаад тэгээд одоо дараа дараачийнхаа одоо шинэ оноор цагаан сараар
одоо телевизийн тийм сайхан шагин даваарсаа л гэж би ерөөхдөө та. Монгол орныхаа зүүн хязгаарт ирсэн энэхүү аяллалыг бас дэмжин ажилласан Подканнам гоо сайхны мис заслын эмнэлгээс бас та бидний урьсан зочдоо энэхүү бэрлгийг бас гарын бэрлгийг гардуулаарай гэж дамжуулж гисэн. Үүнийг танд бас за их баярлалаа гардуулж байна. За мөн Сүхбаатар аймгийн төвд ирээд наашаа Дарганг сум руу хийсэн аялалд маань бас дэмжин хамтарч ажилласан Хаан банкны Сүхбаатар салбарын хамт олонны зүгээс бас энэхүү гарын бэлгийг танд дамжуулж өгс юм аа. За их баярлалаа. За тэгээд энэ бэлэг өгсөн албан газар хүмүүстэй амжилт хүсье. За баярлалаа. За маш их баярлалаа танд. Дуурсрын гэж энэ хүн Сүхбаатар аймгийн Дарганх суманд ирээд аймгийн төвд орж ирээд бас сургийн сонсч ирсэн. Тэгээд яг зориод ирсэн. Үнэхээр тэр итгэлийг мань их сайхан дааж, бүр гайхшруулж, их олон сонир сайхан зүйлтэйгэр угтан авч нэвтрүүлгийг мань их сайхан чимлээ. Миний зочин амар тайван таныг анх урилга өгөх гээд очиж байхад ингэж хэлж ирсэн л да. Ингээ за одоо би ч одоо өвгдийн урдуур орж үг хэлдэг хүн ч биштэй. Уулын их мундаг мундаг дарахт байгаа да. Ялангуяа Дарганг нутагт очих юм бол одоо дугуур сүрэнгээд очир утгуу имэйлийг хийжсэн үртэл байдгийг би ер нь энэ нэвтрүүлэгт орох нь зөв үү гэж их тэгж надад хэлж ийсэн. Тэгээд тэгээд яг харахгүй бас нутгийн их олон хүмүүс нөгөө удам дамжсан дархан тэгээ шинэ үеийн дархан гэсэн утгаар бас их санал болгож ийсэн л дээ. Тэгсэн чи яг харахгүй манай Ари маань олоод ингээ хоёулаа энэ нэвтрүүлэгт бас Дарганг сумаас хоёр хүн одоо орж байна тийм ээ. Тэгэхээр бид бас ингээд их нүдээ олж тий зочноо их зүв олж бас явж байгаа даа л их баярлаад байна л да тий яа гарахгүй бидний Дарганг суманд ирэхэд дугуур сүрэн багшаас айдаггүй энэ нутгийн залуу хүн гэж алга бүгдээрээ имээдэг хүндэлдэг бас санаа завдаг тийм ээ ганц нэг энэ тэнд юм тайруулаа сууж байвал дугтцдаг тийм байдалтай байд юм бэ тэгээд нутаг орондоо хүндлэгдэж одоо шин залуу үеийг бас сайн сайхан яваасаа гэж олон зүйлийг хийж байгаа энэ сайхан бурагийн энэ цоглуулсан зүйл хийж байгаа ажил тэр амьдрал төчнэн гоё хандж байгаа хандлага бидэнд маш сайхан ирч хүчээг өглөө шүү дээ тийм ээ. Өнөөдрийг хүртэл миний ингээд дөрөв урлаг нэвтрүүлгийн бас дөрөвний нэг нь тийм ээ болоод явж байгаа нэг хөтлөгч нь болоод явж байгаа хугацаанд маш олон төрлийн сэдвээр ярилцах тийм чадвартай зочин байлаа. Ямар олон төрөл рүү бид нэрсээ хөрвүүлж орвоо тийм ээ. За ерөнхийлөгчийн имэйлийг хийснийг хүртэл ярьлаа. Эхэндээ бол бид түүхэн олдруудыг ярьж ирсэн түүх нутаг орны түүх дурсгалыг ярьлаа. За сүүлдээ залуучуудтай бүр хандсан ухаарлын сургаалууд болж ирлээ. Дуу хөгжим хүртэл ихсгэлээ. Үнэхээр гайхалтай. Үнэхээр бас бидний зүүн аймгаар хийсэн аялын нэвтрүүлгүүдийн хамгийн сүүлчийн даацтай зочин байлаа. За одоо харин бид Сүхбаатар нутгаас бэлтгэн хүргэж байгаа. Энэ л наран ургах зүг, наран мандах нутгаас бэлтгэн хүргэж байгаа нэвтрүүлгээ жаргах цаг болжээ. Тэгээд хэдий намар оройн сэрүүн унтсан байгаа ч гэсэн дэ бид хонгийн чуулганд амжиж ирлээ. Тэгээд нутгийн сайхан хүмүүстэй уулзаж чадлаа. Тэр л манай ирчүүд бол алтан овоо дээр гараад амжицсан. Бид одоо тэр гангийн цагаан овоог нь хараад суужин жишээлэл гээд үлгэр домог түүх хөөрнсөн энэ л олон сайхан зүйлийг нэг дор мэдэрсэн. Сайхан аялал байлаа. Энэ жилдээ магадгүй бид ингээд энэ аялал өндөрлж байгаа болов. Тийм л авах гэж бодож штеп. Гэхдээ бид зөвхөн өнөөдрийн дугаар гэлтгүү их олон сайхан аймагуудаар явсан нэг үзэгчт маань мэдж байгаа. Ямар ч гэсэн энэ жилдээ байх хэдэн жилдээ л алцахгүй их энерг цуглуулсан баг гэж бодож байгаа. Нэх орныхоо энэ сайхан байгалийн сайхнаас тэгээд аял маань өвөл олж байгаа учраас удирлын чанартай зогсоно. Гэхдээ эргчлээ сахиад үргэлжлэнэ гэж найдаж штеп. Ямар ч гэсэн зөвхөн Дарганг гэлтгүү биднийг очиход сайхан сэтгэлээр хүлээж авч ясан нутгийн сайхан ард түмэн бидний урилгыг бас авсан тийм ээ зочтой баярлалаа гэдгийг дахин дахин хэлмээр байна. Тэгэлгүй яах вэ? Зүүн 3 аймгаар хийсэн аялал маань миний хувьд л анхных байлаа тийм ээ. Хамт олонтойгоо хийж байгаа аялал. Тэгэд төгсөх тийшээгээ хандаад ирээд ч тэрүү энэ ард энэ олон хонгийн одоо гуниг одоо нууцхан гуниг агуулсан тэр одоо дуу чимээгнээс болооч тэр үнгээд эргэж харах тоо айгүй ихслээ. Нэвтрүүлэг дуусгах төхөд. Тэгээ үнэхээр сайхан амттай аялал байлаа. Энэ хугацаанд биднийг дэмжсэн нутгийн ард болон за бидэнтэй харамгүй сайхан хууч яриа өрнүүлсэн бүх зочид та бүгдэнд нь бас талархал илэрхийлэх нь зөв болов. Бүгдэнд нь маш их баярлалаа. За хэдийн энэ жил
гэхдээ бид ингээд өндөрлж байгаа гэсэндээ бидний говийн аймагуд хүлээж байна. Төвийн бүсийн аймагуд байгаа. Очоогүй газар орон зөндөө байгаа. Тэгэхээр тэр бүхэн рүүгээ бид нэр хүрэх болно. Тэр отов бид цомдод арч явж болохоор юм байна. Энэ жил 18 аймагын сурвалжлага 10 нийтдээ бол одоо 9 аймагын нэвтрүүлгийг бид бол хийж бол дуусч байна тий. Тэгээд хичнээн дуусч байгаа гэж ярьж байгаа ч гэсэн манай нэвтрүүлгийн нэг сайхан зүйл нь нэвтрүүлэг болгон шин үргэлж тэр шин ертөнц, шин хүмүүс, тэр шин түүхийг бол бид нээж байдаг. Тийм учраас хэдийгээр зүүн 3 аймгийн маань сүүлийн нэвтрүүлэг энэ түрээ жаргаж байгаа ч гэсэн эрт 7 өдрийн нэгдүгээр өдрийн орой ихэд бид хотынхоо студиэс дахиад 4 шин зочинтой та бүхэнтэй уулзах болно. Тэгэхээр нэгдүгээр 7 өдөрт шинэхэн зочтой хамтдаа уулзцгаая. Биднийг баяртай гэсэн чинь хүн илүү ганганж шүү дээ. Чи бас өөрөө ирэхгүй гуниг төрдөг юм байна. Одоо чи ингээл гадаад орнолоо тийм ээ. Нисээд явна. Тэгээд ингээл гурвалжийн хэлбэртээ одоо зилээд нисэн. Тийм маш одоо Тэнцэн дадалд бид нэр бороотой нэвтрүүлгээ хийсэн. За дорнгийн чай болсон хотод маш хүйтэн салхитай жиндэж нэвтрүүлгээ хийсэн. Өнөөдөр энэ ганг нуурынхаа ирэг дээр бас та нартайгаа уулзж байгаа. Энэ их ажлын ард байгаа баг хамт олноо. Бид хизээч мартах учиргүй. Тэгээд найруулагчийн их төр, дууны найруулагч нэмсэн. Зурглаач Пүрүс Сүрэн Баясгалан болон жолооч Бямтарч нартаа баярлаа. Бид бүгдээрээ хамтын нэг зорилго, нэг хүсэл тэмүүлэлтэй нэг одоо их хүчээр тийм ээ. Энэ их тамилчихаа ард гарлаа. Ингээд та бүхэндээ баярлаа. За ингээд эртлээ. Эртлээ өнөрт. Эртлээ эргээд уулзцгаая. Баруун уулзаас Улаанбаатар.